Сайн байна уу? Та бүхэн дээр баажи ялд түрхэд бэлэн болсон байна. Угаасаа хагасаны төглөө болсон байна. Өнөөдөр амар аз жаргалтайгаа би ягаад бол орой манай тоглолт. Оо тийш тээ. Чи марта амжилт хүсье. За ойл. Тий. Өнөөдөр Лүмногийн тоглолт 25 жилийн өмнө тоглолттой тий. Орой чи бол орой батаараа ууш би мэдчихэе. Гэхдээ хоёр амар уу гэдэг нь мэдчихэе гэдэг нь бидний бодлоо. За ёо. Цомолчгоо. Бүгдийг мэдчихэе. Би та хоёрыг юу гэж ярьсныг бүгд найзуудаараа бүүн чи бүгдийг мэдчихэе. Нохоо хашиг уу мөн гэж хэрэг. Тийм за. Чи нөгөө би чад нуу хилээд байгаа шүү дээ. М-банкыг хэрэглэж сурсан уу гэж. М-банкны карт захиалсан уу? Захиалсан. Захиалсан. Захиалсан биз дээ. М-банкны карт чинь тэгээд М-банкны картыг ер нь яаж авах вэ? Гар утаснаа аппликейшнараа захиалаад өөр дөрөв хөглөөд авах боломжтой байхгүй юу? Ер нь гар утаснаас бүх юмыг нь хинаад авах боломжтой. Ойлгож байна уу? Бүгдийг аямаар хийж байгаа. Дээрэс нь 12 дугаар сарын 31-ний дуустал Shopee Segment-с талбар хутаж авах юм бол 20% буцаа олголт нь олгож байгаа. М-банкны картараа захиалаа. Манай хамтгийн тоглолтын хувьд тэгж хэлээ. Тэгээ дээрэс нь шүү дээ. 2024 оны 3 сарын 31-ний дуустал хадгаламж нээх юм бол одоо урамшуулт хөтөлбөр зарлж шүү дээ. Тэр хугацаанд 12 сарын хугацаанд хадгаламж нээх юм бол бүтэн жилийн турш картаараа худалдаа авалт хийсэн болгоноос 2% буцаа олголт авна. Тэрээс буцаа олголт, гэдэг бодит урамшуулыг санал болгох гэдэг. Тэгэхээр би ч хадгаламжтай болоо гэд хэлээд байгаа юм юм ойлгож байгаа юм уу? За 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 одоо ойлгоё ойлгоё. Энэ хаа нэгэн бид нар хаа нэгэн хэл хэлсэн нь. Бид нар одоо нөгөө Сонб таврын 12 давхар дугаар. Сонб тавр гэж хаана байдаг вэ? Сонб тавр гэдэг чинь драмын театр гэдэг дээ. Чи мэдэхгүй дээ. Монгол улсын драмын театр, Улаанбаатар хотын драмын театр гэдэг байхгүй юу? Зөв дэрвис байсан. Дөнгөж хотод ирсэн хүмүүс танилцуулах хэрэгцээ. Улаан өнгөтэй. Хашаатай. Тэг. Түн өмнө сая хажуудалт нэг байж байгаа. Би бол бидэд байгаа айриш хажууд гэдэг юм. Чи уудах газраа л мэдээ чи юу ойлгож байгаа дээ. Айриш нэг орж байгаа. Тэгээд чийлэх орж. Яг драмын театр руу яг ингээд ороод нэг өндөр л Улаанбаатар дөрөв хамгийн өндөр дүү таав шүү одоо энэ. Энэ өндөр дөр нь хэд дөрөв бол өмнөхгүй 12 дахвар уу? Барилга нь 12 дахвар биш шүү дээ. А тийм үү? Бага газар ч л 12 дахвар. Хойгоо чамаас ухаантай шүү. Дээш байга юм уу? Дээш гээ. Амар их ухаа гэв. А тийм. Энэ ч орж иж байгаа барилга. Энэ миний дөө хэдэн дахвар лээ? 33 дахвар таавар. Цаайта. Яг би үний хэсэг бол энэ сая хотторчод 3 жил ирсэн өдрөө шүү бааж ялтай гэж хэлсэн шүү. Амар хотчиход байгаа шүү. Тэгээд 33 давхар таврын 12 давхарт байрлах. Аа. Зараа ингэж. Чи шүү дээш юм шин. Гүйгүй лээ. Чи ингэж алах гэсэн байх шиг. Дээш юм. 12 давхар байхаар нь л 12 давхар байх. Аа. Наадлах нь дээд л 12 дугаар нь цаатан 33 дугаар. Аа. За. Цаа байлаа. Тэгээд энэ бол лаунжтай бид 2 дахь төлөвлөгөө хийх гэж байна. За. Энэ хоол найга гоё юм бэлээ. Тий. Тий. Юу гэдэг юм бэ? Хад юу гэдэг дутнаад байна. Тий. Оо тий, хамгийн гол нөгөө одоо ийм газруудад нөгөө шинэ жилийн захиалга бүгд төр байнга авч байгаа. Та бүхэн энэ газраар дийлээ үйлчлүүлээрэй гэдгийг та бүхэн хэлмээр байна. За, өнөөдрийн манай зочин. За, манай өнөөдрийн зочин бол ер нь намаг хүүхэд тахад л дуулчихсан. Тэгэхээр одоо би үрээ битүүр чам хүүхэд тахад л дуулчихсан. Тий, тий, тий. Эртний хүмүүс л тэд байсан. Их эртнээс одоо. Гүүг гэдэг уул юм. Чам хүүхэд бид нар хүүхэд байх та. Чамаа надад тушгилж явах чинь мань ярьчих ингээд дуулаа явьчихсан даа л. Гүүг би тэгэхэр бүр жоох юм байсан л та. Хоёр настай байна. Тэг хоо. Тий, мэс тий эртнээс дуулсан дуучин үрээгээд одоо тэгээд миний мэдхээр Монголын хипхоптой баг бүгднтэй нь хамтарч дуулсан. За тэгээд үрээ мөнх бат гээд холсон. Үрээ мөнх бат гэдэг чи одоо ерөөсөө одоо орчин цагийн хишиг талаа зориг бол одоо хүмүүсүүдээ мандан дуламсуугаас хойш гарч ирсэн амар байхгүй. Тий, тэгээд үүрэм хөт бол алсан шүү нэг хэсэг тий. Тэгээд манайхан өнөөдөр манад үүрэм нь оролцохор байгаа. Та мэдээж тийзрээ үдцсэн байгаа. Тий, тэгэхээр бидний ярилцах сэдв, ярилцах уран бүтээл, ярилцах он жилүүд их урт байх учраас өнөөдөр нэрт бол их болно, их урт болно гэж бодож байна. Хадгаламжтай бол кэшбэктэй. Энгийн хугацаатай хадгаламж нээгээд жилийн турш M-Basic картын гүйлгээ бүрээс 2% хүртэл дүнгээ буцаан аваарай. M-Bank. Яна, нэлхүү гайг байгаа. Зөвхөн. Тий, тэр гайг байгаа. Батшигаас үз дандаа ийм эвгүй байдалд орчихдээ. Би яа цаг барихгүй. Гэвь би сая яг 12 цагт гэсэн л бол 12 цагт л намаа уучлаарай. За, юу юуны дүрэнд үүрээд бас нөгөө тийм баяр үргэ. Баяр үргэ. Шинэ хүнтэй болсонд нь баяр үргэ. Охинтой болсон. Охинтой болсон. Төрөөд 2 сар болж байгаа юм ба шүү үүрээд. Тэгээд нэлхвэйтэй. Төрснөөс хойш хамгийн анхны одоо нэвтрүүлэг баг тийм болж байгаа тийм. Тэгээд юм аймаг нэвтрүүлэг шууд ордог юм. Эхлээд цагийн үр мөргөд дөхөхгүй.
шууд аимшигтэй эдтэй амтлуулгад ороод ирлээ. Энд одоо баавал наад та алах байхад яана. Хоёр талаас чигээ барьж идэнтэй яана. За, охины би сайн уу? Дэжгүү дэжгүүтэй. Тэг хиддэг хүүхдээ. Аа, гурав дахь хүүхдээ. Гурав дахь. Тий. Урд нь бол хүү охин хоёртай. Хүү охин хоёртай. Тэгэл. Тэг хөрх охинтой болсон. Найс. Жох хөрхөн шүү. Хөрхөн шүү тий. Тэгээд би ч одоо баг 10-аад жилийн дараа төрж шүү. Оо тий. Тий. Жохон зайтай. Тэгвэл ахыг ч хоёр бол тэгэл дүүгээ асуудалгүй харчихсан юм дөө. За тэгвэл гурлаа хүүхдүүдийг сонирмолч жоохон бүтэл хүүхдүүд гэдэг юм лээ. Том босгоор ямар ч хэрэггүй. За дүнгэж нөгөө нэг шинэ үнтэй болсон тэгэхээр ер нь бол нөгөө ээжи амралтаа авсан завгүй байгаа юм байна шүү дээ. Гэхдээ тэрнийхөө өмнө уран бүтээлдээ нэг эргэж ирээд бүр тоглолт хийгээд тоглолт дүүрэн үзэгчтэйгээр тоглолт хийчихэд байсан. Тэр юу нэг чинь жи өнгөрсөн жил үлээ. Тий, нойломс. Өнгөрсөн жил. 9 сарын 9-нд тий. Тоглолт хийр болов одоо тэр сонин сайхнаас яруулаа яриагаа хэлээд хөө. Танах хийрэг шүү дээ тий гэж. Бид байгаагүй. Авир гомдлсон тий. Байгаагүй шүү. Өөсөө эмсээ хэлсэн. Тий. Бажи маань Сингаа явах гэж байгаа. Би болохоор загсандаа явна гэж үнэнгээ хэлсэн л тий. Тэр чинь нөгөө яас ихээр бид нэг тоглолто хийгээд нөгөө тоглолто стажирыга тоглолтыг хийчихэд тэгээд яг шууд амар яг амрах гад амрсан үе нэг. Тийм тийм тийм. Яг дараагийн танах яг дараагийн долоор гэсэн тийм. Тийм. Амар ядраас бүтэн сар нэг ингээд сар ахс бүрээд чинь бид чинь нэг сар чинь 2-3 сар болд шүү дээ. Тийм. Би ч юм болохоор урд нь ерөнхийдөө дандаа нөгөө уран бүтээлчдийн тоглолтод дандаа төлхөө оролцоод явж исэн болохоос шиг яг нөгөө өөрөө бие дааж тоглолт ерөөс хийж байгаагүй. Тийм тийм. Тийм. За за. Тэгэл нөгөө тоглолтын за хоёр үе чинь. Бэлтгэл ажиллах үе л бас нүсрэл юм байл л тийм. Нүсэр нүсэр тэр одоо ер нь зүгээр тоглолт дээрэс нь тоглолтоо хийцэн дуу чинь тоглолтоо хийгээгүй дуу чинь гэдэг чинь бас нэг статус нэр үнэл гэсэн ялгаад шүү. Би бол хувьдаа тоглолтоо хийсэн юм маш их баяртай байсан. Тийм. Тэгээд дээрэс нь би чинь нөгөө бас ерөнхийдөө хэдэн жил завсардаад бас их төрөвтэй уран бүтээлч хэм удаанууд гаргаагүйсэн. Тэгэл өөр төр амир их ажилласан л та. Ачаал бол их л. Гурван амьс тулахчээ. Би нэг пив тэг нэг сүүм оруулах пив ста сайн гэдэм байлээ. Үнүү. Үнээр өмштэй. Юбера. Пив чи пивний юу пив чи нэг юу сүүм оруулдаг аюу сайн гэдэм чи. Тэг үнэн үнэн. Мэдгүй байх уу? А чи хизээ оруулж өөртөө. Энэ имтэж дуудлаараа дуудадаг гэсэн юм байна дахин. Тэг жүүснээс нь уучт юм уу? Жүүс үгүй. Ямар жүүс үгүй. Пуккогод энэ нэг манайха нэг хятад нэг борлуулалтаар тэргүүлж байгаа. Яг энэ жимстэйгээ дотор жимснүүдтэйг. Тийм байлээ. Тэг энэ мөстөө хутаг аюу гоё. Энэ одоо чин орж иж байгаа Монгол. Хүнд аяглаа төгөөч. Ямаа яриад ах юм. Амнаас цаа замаа. Аяглангаа ярьж бодно. Чи ер нь нэг юм давхар хийх ур чадвар баруун зүүн тэрхч ер нь хамт ажиллана гэж байхгүй юм да. Баажа ингэдэж уцаар ярьж байгаа бол зөвхөн уцаар л ярина. Тэр хажуугаар нь хувц өндөр готл мотл өмсөх тийм ойлголт байхгүй. Тэрх салж ажилтгэх юм уу эсвэл хөвшрөөд юм болчих юм мэдэхгүй юм ажилласан. За тэр яах вэ? Тэгээд тэр нөгөө тоглолт олон жилийн дараа тайзан дээр эргэж гарлаа. Дээрээс нь дандаа нөгөө хийд болсон дуунуудыг дууллаа. Тоглолтын дэрс хөгжөөний мэдчихэд сонсогчд нь яаж хүлээж авсан. Эхлээд би гоё уур амьсгалтай нэг юм. Тэр нь олон жилийн дараа болж байгаа гоё уур амьсгал байсан болоо гэж бодод. Тийм шүү дээ. Бас далимдуулаад хэлэхэд те ерөөхдөө одоо юу гэдэг үүрэгийн тоглолтын дээр бас зорж ирээд үтсэн гоё үзэгчдтэй бас баярлаа гэж хэлмээр байна. Яагаад тэгэхээр одоо тедэр маань байхгүй бол би ч оршин тогтнохгүй шүү дээ те. Тийм болохоор яг тухайн үед бол намайг аюу гой хүлээж авсан. Тэгээл би ч бас амар төгшөөртэй л байсан шүү дээ. Одоо яа нэг хүн үздэг бол үздэг болоо бас олон жил юм хийгээгүй гэж хаад яг дөнгөж гарч ирж байгаа болохоор бас жоохон айцтай л байт юм л итгэтэйгаа. Дүрм байсан. Тий, дүрм. Миний одоо яг хэмжээнд л юм те. Өөрийнхөө одоо хэрэг хэмжээнд бол бас хүмүүсээ дүүргээд гайгүй тоглолт тавьцсан л гэж ойлгоод байгаа шүү дээ. Оо тийм сонссон сонссон. Юу нэг үүрэг нэг тоглолт дүүрэн байна гэж сонссон шүү дээ. Тэгээд нөгөө яг хаа үүрэг бол нөгөө үн үуд олон жилийн төгтөй дуучин л да. Тийм. Чам жоохон багтуулж байгаа хэрэг тий. Тийм. Хизэний л үүрэг байхгүй. Хизэний л үүрэг тий. Үүрэг тий. Тэгээд яг хаа маш ястаа нөгөө түрүүн яалт хэлсэн. Эхлээд бол яг Монголын хипхоп тул бас их олон хамтлаг дуучинтай бас уран бүтээлтэнд оролцож байна. Хит дуунуудыг өстө зөндөө хийсэн баг. Тэ? Тэ энэ бол бас өөрөө нөгөө хөгжилт нь бас тодорхой маш ихт одоо нөлөө үзүүлсэн бас тэ хамтарч одоо энийг хөгжүүлэхэд бас оролцсон хүмүүс нэг болоо ч бодож байна. Ер нь бол анх чамаг яг хамгийн анх яг чи хамгийн анхны хамтарч юу вэ?
хамгийн анх болохоор одоо тэрийг бол ерөнхийдөө одоо юу гэдэг энэ тэнд нэр сэр ярьцлага хөтэй ч юм уу асуудаг байхгүй юу? Өлөг болтлоо л ярьж байгаа. Сарнаа цэцэг гэл нэг дуу. Аа мэдээ сарнаа цэцэг. Тийм. Тэгээд тэр болохоор сайндаа ч биш яг ерөнхийдөө манах 13 дугаар хороолд иж байгаа л үлдэр кабинет гэдэг газар л нүүгээл нэг байрны найз удулж таарад. Аа сарнаа цэцэг. Тийм. Тэгээд тэдрийн анхны дуу юусан миний ч яг анхны одоо яг хоолон болгоо бичүүлээл те стүд мстүд гэж тэ юу гэдэг юм бас нүд тайлгач юм уу те. Ерөнхийдөө нэг урлагийн замнал санаанд үүр ихсэн ч юм. Тийм түүхтэй. Чамаг дуулдгийг чинь тэр хүмүүс байрныхан чи яаж мэдв? Гэхдээ ерөөсөө тэр дуул чаддаг вэ нү чаддаг вэ нү сонсголтой вэ нү сонсголгүй вэ нү ерөөсөө хамаахгүй. Хамт явъя ерөөсөө нэг дуу бичлэх гээд байна гэл тэгэл. Тэрнээс өмнө ерөөсөө дуу дуулж байгаа юм уу? Тэгээ чи тэр ангуудаа очиход өөрөө тэр дуулдгаа шууд тэнд мэдчихэж байгаа юм уу? Тийм. Оо, алайс. Тэр дуужлэг эцүүд дуулдгаа мэдчихв. Тэгээ найзан дундаа ингээд бүгнэрж явсараа тэгэл. Яг чамаг дуулах гээд тэр үчиг харагдах марк байхгүй чамаг дуулдгийг чи яаж мэдээд энэ тэр? Эцэнч жолоо хамтдаа дуулж байгаа. Өөрийгөө одоо дуулж байгаа юм дуучин баха гэж бодсон юм байна. Гүүштэй ерөөсөө тэгэл тухайн үедээ тэгэл очил. Йоо. Тэр паг гэл бичүүлчихсэн шүү дээ. Тийм үү. Наач юм бол арай сонин уу. Би бол ингэж бодоод байгаа шүү дээ. Ингээд бүр ингээд хүүхдтэй хасаа дуулаад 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 явж байгаа. Тэгээд ингээд сарна цэцэг мцэг гэж ороод. Хамгийн анх. За за одоо тэгвэл манайха юу гэхээр өмнөөс хойш одоо зүгээр нэг танд нэг нэг охны зүгээр байхыг хүсэж байгаа. Зүгээр студи руу очиод үзэх. Магадгүй тэр дуулах гэж магадгүй шүү. За тэгээд тэр чинь хэдэн он бэ? 2002 1 он 2 он. Би ч одоо дүнгийн 8 төгсөж исэн юм. 8 дугаар ингээд төгсчихсэн. Тий, ямарсан 10 жил төлөөс. Дунд ангид орцсон л үгдсэн. 2001 он мөн цаахаа тий. Тэрнээс өмнө. Өмнө дээр юу яриад байна? 2002 юм. Тий. 2001 юм тий. 99 он. Тийм байхгүй харин. 99 он. Аа 99 он. За за. Би яриа хашуулсан байна. 99 он тий. Тий, тэгэл тэрний дараа чинь бас нэг Акси жийл гэл хамт. Аа тийм. Тий. Тэгээд тэр найзуудтайгаа бас нэг дуу хийчихээ байжсэн чинь. MC ирсэн гэдэг. Тий. Чиний MC надад хэлсэн л тээ. Нөгөө ер нь мэдэн шүү дээ хамгийн их. Үүрэг яаж юу яасан гэдэг нөгөө тэгсэн чинь нөгөө хамгийн их тэр нэг дуу гэж сонсчоод. Тэгээд нөгөө энэ дуулт өгөхдөө хол игээд. Тэр үед чинь тэгээд тэр их нөгөө Facebook гэж юм байхгүй. Facebook нэггүй байхгүй. Дуулт хүн олох чинь тэр үед бас хэцүү шүү дээ. Цөөхөн биш юм чинь. Цөөхөн. Ер нь сайндаж биш. Сайндаж би ер нь дуунд дуулаа гэж шүү дээ. Цөөхөн юм гэдэд очив. Тэгэл тэгэл өстэн зааста хамтраагүй хамтлаг гэж байхгүй байхгүй тийм. Тэгээ би бол тэрэн дээр зүгээр нэг тайлбар одоо хэлгэчих юм уу тийм. Тэгэж одддээ шүү дээ. Өөрийн юм аюу нийтч охин байсан болов уу гэж ойлгодог байхгүй юу. Яагаад тэр хүн болгомтой яг ингээл эрэх тэгш аюу гой найзлж ингэж явдаг. Тэгэл бид чинь болохоор ингээл санаатай санаанд үгүй хамаагүй бүгдээрээ тайсан байдалд ингээл танилцсан. Тэгэл тэнгууд эргээгээл холбогдно үүрээ бид нар нэг юм дуу хийж байгаа чи ороод өгчөд гэх нэг өө тэгээд тэгээл ямар ч завтай энэ тэгээл нэг мэдсэн чим бас нилээ хэдэн бас хамтлагтай ер нь хамтарсан. За манай хамтлагтай бол яг тэр 2002 онд бид нар бичүүлсэн юм аа тэр 90 буцаа юм гэдэг үү тийм тийм гоё юм аа тэр бас гоё хит дунууд нэг дурсгалтай тийм гоё дуу тэгээд танаа яг нөгөө лазер лендд нөгөө юу болчихсон шүү дээ CD-ний чинь нөгөө баяр тийм тэг би жоохон хоцроод очсон багт тухай үед бааж мэдээг үл халта. Би нэг тайзан дээр нэг хоцроод одоо гарч ирж байсан шүү. Одоо баг санахгүй. Тэнд намаа нэг хамгаалагч нар нь юу ч оруулахгүйсэн багхгүй. Би нэг юм сарштай малгай өмсөд ингээ үүргүч үүрцээ 10 жил үүхтэй ингээ намайг оруулахгүй. Гэхдээ би энэ дууг нь хамт дуулсан юм аа намайг оруулчих гээд оруулахгүй. Тэгээд нөгөө яг Snap-ийн чинь танаа хамтлаг. Танаа хамт гэж хойно илүү бүжгэлжсэн шүү. Тэгэхэр би Snap-ийн нэгэн лүүн яриад үгүй ээ намайг гарч ирээ аваатаа чи юу гээд. Тэг яг тайзан дээр нөгөө үүрээгээ зарлаад идэв. Би яг хувцас өлөө өнгөцэн зогсож байгаа байхгүй. Тэрийг бас самдیں۔ Чи битэл тэр хамгаалагч чин эмсэг оруулахгүй юм чи байсан юм чи тэгэхээр. Тэг ерөөсө оруулахгүй те. Чи жоохон л үхтэн штэ юм дуу юу яриад байгаа чи хашиг намайг оруулахгүй. Тэг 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 тэр угасаал тэгин. Танихгүй юм чинь тийм. Танихгүй тийм. Эфемер дуунууд нь яваал гэдэг. Тий, яг үнэ. Ерөнхийдөө нэг хоолоогоор нь л танаад гэдэг. Царай мэрэ бол. Тэгээ тэр нь би ч хам дуулаад үзүүл чи тэгээ оруулах гэж хэлэх байхгүй байтал. Э тэгэнгүүт нь би ч бас салгаа ажиллаж байгаа байхгүй юу. Снэпийнхэн л яриал. Тэд нар угаасаа байна. Яач ва гэж залгаадсэн. Манай тавтан дээр орсон тийм. Тэр бас гоё болж исэн. Тэр ч хэд өдөр болт. 2 өдөр л тарчих шв тий. Тий, нэгэн. 2 өдөр л тарчих шв. Сидний баяр хэр. За тэгээд
дараа тэгэл ерөөс араас нэг уйлах хэрэггүй ари юу гэсэн юм. Чи нь дуугу. За тэгэд яг гоо ер нь бол манай нэвтүүлэг олон юмнаас эхэлдэг тийм. Ер нь үүрээ гэж хүн хий юм бэ гэдгээс эхэлдэг тийм. Аль цэцэрлэг мэтлэгт явж юу. Яаж л мэс хамгийн чухал гэж байгаа шүү дээ. Хүн юм дэр. Би чинь сэлэнгэд өссөн юм дээрээ. Тэгээд тэнц чинь нөгөө нэг гурлын үйлдвэр байдаг. Гурлын үйлдвэрийн цэцэрлэгт явдаг байсан. Тэгээд хотод ирээл 24-ийн цэцэрлэг одоо энэ сансарт хийдэг байсан юм аа. Мартчихад энэ хэдвэр цэцэрлэг үлээ. Тэгээд сүүлд болохоор нөгөө 13 дугаар оролт хийдэг 147 дугаар цэцэрлэг гэл. Чи ч яриас тэ энд оролцсон тохиолдолд нэгтүүлэгт оролцсон бүх хүмүүсээс ганцаараа 3 цэцэрлэг мэдчихэж байгаа. Цорын ганц болохгүй байсан. Бос нэгтүүлэг цангаа. Энэ дандаа нэг тийм цолио. Тэг, ингээл ер нь нэлээд энэ цэцэрлэгт явжсэн юм байна. Би ч бүр нэгтэн усны мэдж штэ дүүс хэрэглэмэл. Өгөөч одоо нэг ханц явсанач мэд. 147 гэдэг чинь 13-д одоо ч байгаа шүү дээ. Яг 14-д байна юу гэдэг сарсан. Аа тэр л 147 юм аа. Манай хорвол юм уулын цэцэрлэг юм штэ. Тийм тийм. За ойлголоо. Сайхан хэллээ тийм. Тэгээд 3 цэцэрлэг гэсэн үү? Цэцэрлэг 3 гэдэг чинь 8 нас хүртэл 3 цэцэрлэг явсан гэсэн үг штэ тийм. Би 7 татаас. 7 татаа. За 7 настай хүртэл 2 настай хүртэл. 7 татаа. Сургууль тэгээд аль сургууль юм бэ? 21. 21 уу? 13 21 шүү дээ. Оо цэц 21-р байрны хотлын 21. Аа цэц. За одоо яг ингэдэг яг мэдэг юмнууд мэдчих явж шүү дээ. За. Чи чинь манай мэдээд байгаа шүү дээ. Түс юм уу? Гинт одоо 21 чинь өөр нөгөө гимнастикийн гүнзгийрүүлсэн сургалтад сургууль шүү дээ. Тийм байгалийн шинжлэх ухааны гимнастикийн гүнзгийрүүлсэн сургалтад. Чи дэсгтээ гимнастикийн тавьж гарсан юм уу? Гардаг болол гүнзгийрүүлсэн сургалт. Тухайн үед чинь бид нарт ингээд хүчээр нөгөө плед ингээд өгчдөг шүү дээ. Одоо одоогоор ярил нэг шахаал өгчдөг. Тэгэл байнга очил үздэг спортын төв ордонд. Гимнастикийн тэмцээн. Тийм бид нар болохоор зөв нөгөө жирийн анг тэгэл матийн гүнзгий юм уу гэсэн. Яг тэр нөгөө нэг гимнастикийн сургалтад тэр ангиуд нь болохоор тусдаа. Энэ бол Батбайг. Сайн дуу мөгөн таа. Бол Батбайг багс та. Манай эхнэр бас 21-р сургууль гэдэг гэсэн аахгүй. Гоё сургууль шүү дээ. Гэхдээ ууч гэдэг юу гимнастикийн тим бай. Би харин тэг. Тэр үе гадаад байхгүй. Шмакмагаас өнөж байгаа. Ваа яагаас уухгүй. Тэр чинь танаа эхнэр бит хоёр үе юу? Үгүй юу? Юу нь дөхөх шүү тий. Дөхөх шүү тий. Нэг төл дээд доод анги гэж магадгүй. Тийм мэтгэл юм байна да тий. Ари уучвал тий. Шмакас үт юм ари уучвал. Гото митгэхгүй та митгэхгүй. Гимнастикийн бол доор гэж бүгд дээр суухад хэвчээ. Ядаж багш нар би тамид нухтна гэж байна да. Тэр чинь нөгөө юм аливаа сургалч юм уу? Би л цаашлуулаад бол гимнастикийн гүнзгийрүүлсэн нэг хэдэн хүүхэд л байна л дээ. Тэрийг мэдчихэж байгаа зүгээр. Байгалийн шинжлэх ухаанаар гүнзгийрсэн хэдэн хүүхэд л байна л дээ. Бүхэн гимнастик хичээлдэх боломжгүй үстэй. Тийм гэхдээ гүнзгийрүүлсэн бол хүн хүүхдүүдтэй ер нь яаж ч гэсэн илүүлэх хэрэгтэй гимнастикараа. Чиш бакац сонно гэж яах вэ? Байхгүй шүү дээ. Ингээ ингээд гэж байна. Тийм. За. Хоригийнхаа ерөөш багт сууйдг. Ари уучлаа үүрээ гэж. Би ч юм болохоор сакс эргүүлэл өвчтэй. Сакс аягүйх тоглолт. О тийм. За, ямар ч юм бас нэг спортын барьд авчээ. You be hero, you can be a hero. Манайх бол уух юм бол хангалттай шүү дээ. Юу бэргээр хэлж байгаа энэ покер экос эрүүл мэндийн усаар явж байгаа юм. Жогон байж байгаа бид нар Асахи крафт кол энэ нөгөө түрүү хэлжсэн тас туцсан. Энэ шинэ унда түрүүсээ хэлээд юу гэдэг. Тэгэл энэ одоо M Mart нөгөө FS бүх юугаар орцсон байгаа. Энэ 12 сарда CUG-с орох юм бол аюу гай юм биш шүү. Тэгээд юу бэргээр орж байгаа юм байна те. Тийм. За тэгэд 10 жилийн 21 дэх сургууль төгсөж байгаад 8 дугаар ангиас эхлээд дуулаад эхэлсэн юм байна шүү дээ. Тэнгүүд ер нь ингээл ахлах ангид ороод игэн бол урлаг талруугаар яваад эхэллээ те. Тоглолтуудад очиод тэр үед ялангуяа хипхоп тоглолтууд, хамтлагууд чи ялангуяа топ тайм байн тоглолт гэсэн. Ер нь бол ер нь баян шүү. Ер нь л ингээд амар завгүй гэж байна гэсэн юм ха те. Завгүй би тэгсэн мөртлөө тэндгүү. Аюу тоглолт гэж шүү. Тий, тухайн үедээ бол яг ингээл ээж амарч ойлгохгүй шүү те. Орой мөрөө орж ирлээ. Юу игээ яваад байгаа ингээл. Тэгэл тэнгүүч чи ингээл би чи дандаа нэг банд нартай нийлдэг гэж яг иршүүд. Тэгээ тэнэ дага мөн хэр тэнэгүү юу хийсэн гэхээр тэр дуу хийгээл яваадсан байгаа хөөе. Одоо ингээл ботхоор. Тухайд бол тэгэл ээж аавд бол алуул шүү дээ. Орой. Тэгээ 10 жил өгч чин тэгэл оройтэйж орж ич мэдээл тэгэл. Өнгөтэй хөхт ялангуяа. Аа чи тэгэл дуунууд ингээд хэвээр ингээд эфемер ингээд хит болоод ингээл зогсоо зог ингээл залуучууд цолоо даагаад. Тэр үед чин яг үнний хэлэхэд манай ээж аа маа тийм эфем эфем сонсохгүй. Тэг яг намаа ингээл дуулаад байна мэн гэж ер нь мэдчихв. Нууцаар л юм хийе яваад байгаа шүү дээ. Тий.
Ер нь 10 жил тэр мэддэггүй л тэр цэвэрлэгэнд орж ангитай жижигүүртэйгээ л тэмцээд орчдөг байсан л тэр би нугасаа хилдэггүй л тэр аавч тийм. Зүгээр сакс тоглолоо гэж гараа авчин. Тэгэл нөгөө эн тэнд ян цанзын нөгөө заал аваад явчдаг байсан. Тэгэл тийм дуу муу гэж бол төсөөлөл байхгүй шүү дээ. Тэр юмд тийм. Тэг сүулт л мэдсэн яг нөгөө суйст орсон. За хэдэн онд суйст орв? Хэдэн онд суйс чинь 2002 онд. 2 онд. Тэгэхээр 2002 онд суйс. За тэгэд тэр нөгөө мэдээ чинь 10 жилдээ дуулаад ингээд нөгөө дуунууд хийд болоод ингээд явангууд чинь за ер нь дууч юм болёо гэдэг юм. Тийм тэгээд тухайд яг сонирхлоор за ингээд дуулаад ингээх юм бол болох юм байна гэл өөрөө нөгөө одоо итгэдэг бэлдээл нөгөө шалгалтандаа бэлдэж байгаа шүү дээ. Тэгэл имитэгээ хамт очиж конкурс өгөл тэнцэл орж ирсэн. Тийм. Тухайд ганцхан юм нэрө тэнцэж байгаагүй айгүй юм жижиг гэн намхан. Намхан юм байна гэл. Дууч нь бас намхан. Тэр тэр хардаг байсан л да. Намхан бас хардаг юм тий. Тийм тэгэхэд чинь нөгөө одоо соёл эрдэнэ хамтлаг тий эмэгтэй дуучин гоцлол насан тогтох багш манай мэрэгжлийн багш л да. Насаа багш намайг энэ хүүхдийг авна гэл. Тэгэл ангитай авч яссэн. Хэрэв Арена Гранда Монгол төрсөн мөстө хэзээ ч орохгүй байсан юм шиг. Гайхгүй. Бас өндөр намхан байх юм билэ. Үгүй би жишээ нь ингэж бодож байсан. Оюутан багтаа сүрэтэ нэг дайралдаж исэн юм аа. Тэгэд явчихсан. Бөөх ямар намхан юм гээд хойд бодол өнгөрч исэн байхгүй юу? Тийм. Ер нь дийл жижигэн л юм шиг байна. Тэгэхгүй тухай үед аюу жижигэн намхан юм байна. Тэгээ тэрнээс ашиглаж жоохон хөссөн үгүй юу? Мэдгүй яа. Жоохон өндөр сая харсан чинь өндөр болцагдаад тахи. Эсвэл юу яач вэ? Бид нар нөгөө ингээд намхан гэж харж марха болоод нийтд ингээд хүн Эсвэл нууц мууцаа ч юм уу сурах гэж байна. Би одоо уул нь 10 жил тахтай юм амар бамбар мамбар охин биш шүү дээ. Бор морц. Өө жижиг л харагдаж байсан. Тэгээд өө ийм намхан юм өөрөч нь гэж би тухайд харж байсан бохоо юм. Одоо ойтон байна. Намхан гайгүй шүү дээ. Тийм. Өөр хуяах. Тэгээд нөгөө суйс дуулач ангид ороход хинжиний дуулдаг болсон. Гэхдээ л нөгөөний төч сонирхчийн төвчнээс одоо яг ингээд мөргөлийн сургууль сурж байгаа л эхэллээ шүү дээ. Тэр тэр одоо зарлал дээр чи ингээл наацсан байгаа шүү дээ. Одоо юу юу бэлтгүү. Тэгэл тухайн үед бөөмлийн бэлтэл амар хэцүү л байсан шүү дээ. Тэгэл яг яваад орсон чи өмнө өөрөд чин дуулжсэн дуунууд яг ингээд за ингээд мэрэгжлийн хичээл сонсоод эхлэхээр гологдож эхэлж гэнэ үү? Эсвэл яажсэн тухайн бэлдсэн дуунууд уу? Гэхдээ одоо өмнө дуулсан байгаа шүү дээ. Суйс дөрхөөс өмнө хамтлагуудтай тахилтуудыг чинь сарнаас цэмэрцэг алиж ингээд өрөвчнэн жилийн өмнө гарсан 3 жилийн өмнө гарсан тэрнээс хойш зөндөө хамтлагдсан. Тийм шүү дээ. Одоо тэгэл нөгөө сарнац зэрэг эдрий чи яг нөгөө уучин үндсэн бичлэг нь YouTube бидрээс ингээд сонсон гоч өстэй. Нөгөө чамин ганган өнгөн солонгороод гэдэг. Яг л нөгөө солонгорсон хоолоогоор өстэй очиж дээ. Тэр үед чи ямар ч нөгөө нэг одоо мастеринг одоо юу гэдэг юм яан зэн тийм байхгүй. Дуусна л бол тэгэл дуусаад дараагийнх нь хамтлаг нь орвол тийм л зарчимтай байсан юм чи тээ. Өөртөө тийч нэг муухай болоогүй. Тийм гоё шүү дээ. Гоё шүү дээ. Тэр үед чи харин бүр сарнаас цэг гэдэг хоёр дуугарсан байсан тий. Тий, тий. Тий. Хоёулаа хийд болоо. Тий. Ер нь бол гэхдээ студид ороход манай үрч зөвлөнгөд уучдаг гэсэн шүү дээ. 70 дэл зүйл айчих шүү харин зүгээр. Тэр үед буцаа хэрэг хэр хугацаанд удаа байсан. Дороо чи удаа бид нар дороо тэд чи бид нар хамгийн ихнийхээ бичгийг сандын ямар ч аймар ирсэн. Одоо бол нэг өдөр шоу удаад манай хэд намайг нөгөө би нөгөө оюутан сурчаа үржээд нэг 100 сэдэх хэсэгтээ сэдэх хэсэгт ирсэн чи юуруусо бүр дийлдэхгүй шоуч толцсон гэдэг нь олддггүй. Тэгэл тэгэл явсан чи нэг сар бараг дагаа явлаа шүү би. Амлагтайгаа дэлж байгаа чи. 20 болгон шоуд өдөр болгон 20 30 хүн дагуулж ирсэн шоуд аалах. Дуустгүй. Тэгэл тэгж хөш хотоны юм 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 өгсөж байжээ. Бүх юм бит хийцэн байгаа л гэдсэн. Эмс хийцэл байгаа гэсэн билээ. Тэгэ тэрийг бичүүлэхгүй тэгэл тэгж байгаа гинт бид нар шоу шоу явж байгаа гинт нэг өдөр за магаш бүгдээрээ бичүүлэн гэсэн шууд нэг дор дөрөнд дуулчихсан шүү. Тэгэ дөрөнд дуулцсан мөр хэлээ. Бэлэн ботсон дөрөнд дуу. За тэр дөрөнд дуу. Тэр дуунд тэгээд нөгөө зам ирээ буцаар яг ирээ буцаар яг дөрөнг хит дуу дөрүүл яг нэг өдөр хэлчихсэн шүү. Тэгээд хурд орд өгсөн байна шүү. Тийм ээ. Яг тэр үрэл гарцсан тий. Тэр үрэл чинь бол үрэл чинь дороо л болчихсон. Тэр бас тэр бас юм өөр юм аа. Тийм ээ, тийм ээ. Гэтэл хурд орд орхол авчлаа. Дээрээс нь тэр үед за одоо бол ингээд хүмүүс гэрте студид байгуулаа дуугаа бичээд ингээд тэр үчи ингээд нэг студид дээр л ажилладаг байсан юм лээ. Одоо хоролын парадокс төр чөөхөн студидтэй те ялчгүй. Улаанбаатар банкны юу юу. Тэр үед ч юм болохоор мичэд рекордстэй бичүүлж байсан. Сайт мичтэй. Та нар гантар ах тэр те. Тэр гантар ахсан тийм. Одоо нэг стаар болсон. Нэг стаар эхлээд нь нэг өөр студид бичүүлчихээд CD болгохтой гантар ах тэр ахиавч бүгдийг бичсэн гэх юм.
Тийм багш нэрээ би зөвхөн яг дуустал дуусаад тийм тийм тийм. Эхнийхээ гар дээр чи чиний төгөл. Зөвнөд хамтарсан ганцхан дуугаа юу? Тий. Тэр ирээд цайр уу тий? Зөв зөв. Манайх одоо яг нэг ремикс болох гэж байгаа. Эрэгтэй тахилттай. Тэгээд бас эмэгтэй тахилттай бас гарах гад гэл. Ремикс болох. Тий. А сидэн дэш шууд хийж орсон тий. Сидэн дээр ихэнгийн ремикс хоёр байгаа шүү дээ. Тийм тий. Ремикс нэг. За за тэгээд соёлөрлөгөө их сургуульд ороод одоо бусдын айлаар нэг дуучин болол явжээ. Тэгээд соёлөрлөгийн их сургууль оюутнаас гэдэг чинь бол одоо бид бүгдийн хувьд бол хамгийн дурсамжтай, хамгийн шоутай, хамгийн дөргицэн гэсэн нас шүү дээ. Тэгээд ялангуяа тэр нөгөө үрээ гэд танигдсан хүн чинь бол би үрээ байна гэл шоуж исэн байлгүй гэж бодоод ах юм. Би бол үрээ ш. Наана намаа үрээ ч. Надаш энэ гэдэгт нэг тийм их зам ам юм их байдгэн дөө тэг. Ямар вэ яг тэр хэрэгэл яг хэрэг хийх гэсэн юм бэ? Танаа сүүсэн дуулач ангихаа. Шоод штэ. Ална үстэ. Тэ тийм ч амар. Чи нөгөөний томоотой хөх тогт нөгөө яахгүй гадгүй хөх тент нөө сүүс дороо задрах л бахал та. Задрах юмс тол тоо. Хүн болон задрах. Тухайн үед ч юм болохоор одоо юу гэдэг дөнгөж нэг дээр курс дорсон тэ. Тэгэл одоо ишаал өөр юм л үнгээ яварчж штэ. Тэгэл олон найз нөхдтэй болно. Гэтэ ер нь бол би нэг анги мангийнхан таад гэж нэг шоодч үтж байгаа юм байна. Нууцаа. Ангиасаа тий. Ангиасаа одоо юу гэдэг 10 жилийн хүүхэд байхтай ч гэсэн ангийнхантайгаа нэг амар тэгж сүжирж нэг найзлдгүйсэн багхгүй яг одоо ингээд бодохоор. Тэгээс ихтэй сургуульд ороод нэг ганцхан яг найз зөвхөнтэй байсан. Тэр найз маань болохоор өнгөрцөн л дээ. Тий. Тотны. Манай өдөр. Тэр тэгвэл нөгөө юу яччихэ? Наад чи ийм угаасаа нэг ангид ингээд нөгөө ангийнхантайгаа нийлж шоодг нэг хүмүүс байгаад байдаг хгүй. Яг нь ерөнхийдөө одоо юу гэдэг ингээд бүгднтэй найзлал ингээд нийтж байгаа шүү дээ. Гэхдээ яг нөгөө дотны гэдэг утга. Тийм. Тэр нь яг одоо гэхээр нөгөө ангиас гадуур найз нөхөд олон да. Ангиас гадар зур шоуны фракц ихтэй хүмүүс чинь ангийнхантайгаа шоодж амждаггүй байхгүй. Тийм. Амждаг нөгөө чамин ангарнуудтай шоодж. Шоуны фракцуд байгаа. Найзууд бол. Найзууд тийм. Зүсэн зүмийн Тийм. Хипхопод тоор бүгдээр л үүрэгтэй найз байгаа шүү дээ. Тийм баг тийм шүү дээ. Тэгээ яг өмнө хэлэхэд заримтай нь хаана яг яаж танилцсанаас хамдгүй шүү дээ. Ямарсан таниад идэг яаж танилцлаа гэдэг юм асуулт юм шүү дээ. Тийм шүү дээ. Өө ин зүгээр солирчсож байна. Тэгэхдээ хамгийн ер нь айгүй үүд тийм. Ер нь та хоёр ч гэсэн хаяа тэдэг үү гэсэн. Зүс таньдаг хүн дээр сайн юм аа гэвэл тэгэхээр та хаана харлаа гэд асууж таг. Би бол юу байна гэж асуухгүй шүү дээ. Сайхан ярилцал дуусах шүү. Би бол зөв яг юм шиг тэнд туун тулгамдтай юм л. Хуурчил юу нөгшөө гэдэг юм бодо. Оо юм бүх яг хамын дагуулаад бүгдийг ярь дуустал. Яг танд юм шиг оо тэгсэн оо тэгсэн. Та зүгээр ажиллах гайгүй гэдэг дуустал чи юм блэ гэ. Бодгоо олдгоо шүү дээ ерөөсөө. Заримдаа. Насны хэлтад ачаа. Насны намралтай. Тэгвэл насныч чи шүү дээ. Юу яг тэгдэг байхгүй. Бүх хүний тэгнэ гэж байхгүй. Хаан дээр л. Нэг удаа тэгсэн үнэ хүн болоод санаж байхгүй шүү дээ. Яг чи тэнд нас хамаагүй хаа мөнөгш. А тэр нөө од статус хамаатай гэж байна. Биш чи бүхэл бүтэн энд хоёр удаа байж тээ Улаанбаатар дотор хот дотор байж тээ төрсэн цагаас хойш амьдэрчээд хамгийн өндөр таавар байхад энэ 12 давхруу гэж асууж байгаа хүн бити юм ярьж байгаа. Наан ч энэ юуных юм насных юм юуных юм. Би нүн дэше хараагүй л ахгүй юу ерөөсөн. Мэдлэггүй хүн юуных юм. 12 давхрын лифтийн хамгийн дэлхийн доошид дараад гараад ирсэн болохоор л болж байгаа. Тэгэхээр ерөөсөн зөвхөн лифтээс цааш зөндөө юм байдаг шүү гэдэг юм. Тэгээ одоо өөрөнд яг өөрийн гэсэн нийт чинь хідэн дуу байна аа. Хамтлагуудтай хамтарсан тахилтан дээр норсон нийт хідэн дуу. Яг ингээд тоосноо хөө гаргаж үзсэн үү? Ер нь их тоолж үзэж байгаагүй. Аа. Аа тэгээ сая яг өөрийнхөө одоо нэдлэн 9 сарын 9-нд тоглолтөө их гээд дуунуудаа ингээд үзсэн чи яг одоо нөгөө нэг ганцаарчилж хийсэн дуунууд бол ер нь одоо баг байхгүй шаг. Оо тийм дандаа хамтрал. Тий. Яг санаа зовмор гэж. Тэгээ хідэн доо хийсэн шүү дээ тийм шүү. Тэгээд юу нөгөө мөнхөт шүү дээ. Мөнхөт хоёр чиг хідэн ус хэлж байгаа. 2003. 3. Оо ойдн цаг. 2 дуу хүрсэн биш үү дээ. Тий. Мөнхөт ч өөр бас юм дээ лөө. Суйст байсан тийм. Суйст байсан тийм. Мөнхөт болохоор дөөрэн ангид Опри ангид байсан юм лээ. Тэгээ манай эстрад руу орж ирээд бит хоёр нэг анги болоод. Гэтэ би суйстдахтай ерсэн мөнхөтө таньдгүй байсан шүү. За. Хөөснэг чиш нэг ангийнхандаа нэхгүй нэг ангид өдөр шүтрийг бид яваад сэж нэггүйсэн байноу. Тэгээ манай ангир орж ирээд тэгээд таньд мэдгүйсэн тэгэл. Тухайн үед чи нөгөө нэг балхаах нэг дууны тэмцээ тий цохон байгуулад. Тэгээ тэр үедээ болохоор яхаа UBS-с ингээл холбогдоод очиж уулзаал тэгэл тэр тэмцээнд орж исэн. Тэгээ мөнх баттай танилцсан шин.
Аа, тэр шоугаар юм аа, тий. Тэгсэн чигтээ таны гэдэг явж гинөө. Тэгээд нэг сургуульчтай гэдэг нь өө тийм үү. Сайн байна даа. Сайн байна. Чи тэгвэл чи бүр миний нацчилтаас бүр хамаагүй дээш гэх юм. Гүй гүй. Энд чинь нөө юу ихгүй. Одоо тэнд нэг сойс гэдэг чинь ингээд дуулаач болох жоо дээрээс нь ингээд урлагийн од болох жоо хүмүүс байгаа. Тэнгүүд тэнд чинь ингээд зөндөө олон хамтлагуудад дуулаад нөгөө үүрээ гэдэг нэр чинь бидний оюутнууд дундаа ингээд бизнесийн тэнд үүрээ болсон багхгүй. Харцсан нэрээс дээш л яж л тэн. Нүдний шилтэй юм уу? Харж болохгүй. Нүдний шилтэй дээ. Яа, ингэ л өгдөө. Сүүс ингэж ороод. Үсээ өдөрч өгчихө. Ингээ харч бол мөнхөдөг харч ин. Тэрс ингээ харч бол ингээ өрөөнд хим байгаа харчих гадаг. Тэнийг сургуул ээж тэгээ танилц. Багш тэр одоо ямар нот вэ? За тэгээд тэгсэн чинь хоёрын хамтрал яг хэн санал тавь? Тэр үед чинь болохоор одоо би амир завшигдсан байгаа байхгүй юу? Завшиг. Мөнх хат болохоор нөгөө яг гран фриг нь аваад. Аха. Тэгээ балхаах болохоор нэг дуу хийж өгнө гэд. Тэгээ тэр дуу би хамт дуулсан. Аха. Тэгээ балхаах ер нь чамаага сандгаар гэд бит хоёрын хамгийн анхны уран бүтээл. Гой дуу шүү. Ийм жомбурсанаа уу маяг. Аха. Тэгээ мөнх завшуулчихжээ. Тий. Завшцаа гэхээр нөгөөд нь завшуулсан болохгүй гэж нэг удаа хэлчихэе. Хоёулаа завшцахгүй юу? Чи яагаад гэх юм бол би тэр шоуг санаж би тэгээд тухайд би хараа яг бодлоо л хэлээ. Өөрөө ч одоо ямар сони бүр ингэдэг юм ижээ эзний дуучин болцсон байж яагаад энэ шоунд орж байгаа юм бол гэж би тухайд болж исэн байхгүй. Тэгээд чи учир начиртай гэж юу? Тэгээд тэр чинь нөгөө би сандаг байхгүй тэр чинь нөгөө минь би одоо асууя. Тэр ингэдэг нэг юм финалын ингэдэг нэг шоу болдог шүү дээ. Юм баланс. Тэр финалын шоу болсон чи тэрэн дээр хүмүүс ингэ нөгөө айгүй олон би ам барьсан гэж миний хувьд дүгнж байгаа байхгүй. Тэгсэн чинь өөрөө яасан бэ гэхээр амдэр дууссан тий? Харин тийм байхгүй. Би тэр бичлэгийн нэвтрүүлгийг үзчихсэн учраас сайн сайн. Манай ялт бат ерөөсө чимээг ерөөсө бүх энэ баг бат ерөөсө их юм үздэг байжээ. Тэр нэг дээ гэж чинь нөгөө Эрдэнэ цэцэг их чинь чамаага боллоо гэдэг дууг одоо New Star-ы Гантүр ах маань айгүй гоё нэг найруулад дууны найруулга нэг гоё хийгээд тэгээ би I stop-т дуулж исэн багхгүй тэр дууг. Тэгэл дараад нь тэр бичлэгийг үзсэн чинь нөгөө нэг өстэй өнг мөнгө хүрхгүй яач дуулцсан тий. Тэг юм уу мац сонсд хүмүү яадаг чи ямар ч хэсэн дэг юм дайлуулал дуулцсан мэсэн тий. Тэр нэрээ айгүй гоё дуу болон хийчихсэн шүү дээ. Одоо тэр нь хаана явт юм бол стандарт байдаг л хата. Тэгээ би ингэж утсан гоо. Тэр чинь нөгөө гран при яг ингээ нөгөө шагнал одоо ялагчаа тодруулах шоуны ялагчаа тодруулах юм балст дүүрэн үзэгч юм гэж аим шоугаас тэр үед шинэлэг юм чи. Тэгээ бодсоо аа өөр амдэр дуулаад жоохон алдаа гаргалаа. Нөгөө хэд бичлэгээр дуулаад ингээ хоолой цагнаад байгаа байхгүй. Өөр амдэр ганцаараа гусж байгаа байхгүй. Тэг амар анзаарсан байна те. Би ч бас нэг жоохон ууж ил намайг доош нэг гэдэг болохоос би ч нэг хөгжим киногоо уу гэж жоохон үзээд байдаг байхгүй. Аа. Тэг. Үзэн үзэн солонгос кино уусан. Чанга мангу мангу л таалахгүй бүх ингэ хийж ирвэл гэсэн юм шиг. За энэ чинь татвар ингэ 4 минутаар үйлдэл таа. Тэгээд за тэгвэл тэр шоунд мөнхөт ялгчаар тодронготой дуу хийж байгаа тэрэн дээр нь хамтралаад. Хоёрт мөнхөт хоёрын тэр хослол бол одоо ястаа жинхэнэ өдөө олсон хослол болсон л доо. Тэгээд ер нь балхаахын уран бүтээлүүд айгүй гоё л доо. Бид тэр үйлсэн шүү дээ. Тэр чинь ерөөсэй тухайн үед тайт чинь ингэдэг нөгөө тасгцсан байсан байхгүй юу? Яг юм дүүйт тий. Тэгэхдээ мандан доломсон хоёроос хойш байсан гарч исэн дүүйл бар дүүд болж байгаа шаху байхгүй үү чи. Одоо тий юм зүгээр наргиж хилж байгаа ч гэсэн. Тий. Хоосон орон зайг нөхсөн ч гэсэн. Тий хоосон орон зайд гарч ирсэн юм дүүйт тийм юу гарч ирээд бужинусаа нэгс. Тэгэл болхаах чи нөгөө ар араасаа за ийм дуу хийчлээ. Та хоёр нэг ингээд ирээс сонсоотох гэл ингээл амар ардтай. А тэгвэл зүрс ингээл арсан дуунууд үйлдвэрлэгдээ хэлсэн байна шүү дээ. Ер нь тэгэл хэд хэд уран бүтээлтэй болцсон шүү. Тий. Хишиг талаа зөөрөө ирч ерсөөл багасаа ирсэн. Үүрээ мөнх хот хошижил болыг гэсээр голомт ингээд явж байгаа гэсэн. Хэдгүй хоёр го зүгээр хоос ингээд. Хоёрт нийт хэд хамтарсан хэдэн доо? Бас яг харин тоол хийгээе. Тий. Ер нь тэгтээ бас нэг л цомгол гарчих шүү. Тий. Нэг цомгол гарчих хэмжээний байгаа тий. Асуулгүй. Уул нэг CD мэдээ гаргаж ирсэн шүү дээ. Тийш тийш нэг CD тийш тийм. Уул нэг CD 10-аад дуутач байна уу? iPhone 15-ийн бүх загварууд ирсэн байна. Таач тийм баха ууц гацаад ирсэн юм. Уртчлага хамгийн баг. Өөр газруудаас үнэн хямд. Тэгээ зээлийн хүнд баг гэлээ. iPhone 15 уртчлагагүй боллоо. Утас 7575 3535. Ер нь одоо ер нь та хоёрын хамтарч ер нь яг одоо гадуур ер нь
одоо юу хийж дуулч мөн ч юм уу? Яг нь гуу. Яг нь одоо нэг юмний чинь ингээд нэг хэмжээ хязгаар ингээд нэг фүл болол тулчдаг шүү дээ. Тэгээ миний хувьд болохоор одоо юу гэдэг яг өөр дөрөө ажиллах тэгээд одоо энэ олон жил бас ингээд бодлоом дуулаа авчлаа шүү дээ. Тэгэхээр өөрө ингээд яагаад уран бүтээлээ ганцаар бас явж болтгоо юм те. Тэгэхгүй бол одоо юу гэдэг ингээд дандаа л хүмүүс үүтэй ингээд нэг тедрээс ингээд нэг зүгдээ яваад байгаа юм шиг те. Алтан партнер гэдэг шиг юм. Тий. Тэгэл бас одоо юу гэдэг яг зөвхөн одоо өөрө гэдэг хүний дуу хоолой яг ямар юм те. Өөр дээр одоо ажиллаал бас тэгэл өөрийн ирэлхийлэл тэгэл явж гин. Гэтэ сая бол нэг хэсэг гоё чөлөөтэй байж тээ. Ээж дахиад хүүхдтэй болон тэгээд нэлэх маматай болон жирэмсэн үе юм уу гэдэг ч одоо гоё амьдралын хамгийн гоё тийм шүү дээ. Хамгийн чөлөөнүүдийн нэг байдаш пивс агаар. Сүүг нь л бодчих би нөх хүүхдтэй. Тэрийг бол өвчтэй шүү дээ. Гэнэ юм уу юусаа хүм уугар гэн яас юм бол гэж бодсон юм. Пивс сүү юм уу л бодоод тахгүй тийм. За тэр нэг За тэгээд юу гоё л даа. Тэгээд урсамжууд гоё. Тэгээд үүрээ чи ер нь за тэгээд сүүлсээ төгсөөд ер нь тэгэл мөнхөттэй ер нь нийлээл таа ер нь чөлөө дүрэн бүтэлч болоод тэгэл бужин уусаа тэг хэсэг тий. Тий шүү дээ. Хэсэгж ингээд уусан. Бид хоёр ч бас 2005 онд чиний хайрн тэгээд бас тоглолтөө хийжсэн. Тий шүү дээ тий. Тэгэхэд чи яг төгсөх курсээ оёт юм эсвэл. Оо тэгэхэд чи Тэгээ нэг нэг төсөх курс явуулдаг гэсэн чинь 2006 он болж тарах гэдэг нь тийм. 2005, 2006 гэдэг яг ингээд дарааллаад дамнаад юм тийм. Тийм, тоглолтууд хийжсэн байхгүй. Аа. Тэгээ нэг нэг тоор чинь тэр үед нэг нэг дүү тим дууны хослыг ингээд зах зээлийг базаа явуулсан чинь жохлон баясгалан хоёр гэл гарч ирсэн шүү дээ тийм. Намаг яг одоо би яг сандаг байхгүй юу. Дөнгөж 1-р курст ороод нэг танилцах үдшилэг гэж болдог ш сургуулууд. Яг тэрэн дээр очисон чинь тэр хоёр яг одоо сургуулийн юм дээр дуулжсэн байна. Аа төсөж исэн. Тэгэхээр чи одоо биднээс чинь барыг хайшаа 3-4 ах юм. Тий, тий. Тий. Тий, тий. Жохлоо юм л тоо. Гэхдээ мэдчихгүй тэр мэдчихнэ анаа. А тэгтээ тэр хоёрын хослол чинь хоёроос өмнө юм уу тий? Гарч ирж байгаа. Оо бид бол анцагийн дараа л алдаж байна. Наас чинь бас нас. Насны хэрэг шүү. Тийм бах, тийм бах насны. Хүн гөөрөөчсэн насны дараа багт. Анцагийн дараа л алдаж байна. Тий, тий. Тийм байна. Тэгээд яг хаа тэр чинь нөгөө тэгээд төрөл бүрийн нөгөө хослолуд явж байгаа л да. Тэгэл тал талд өөр өөр хөдөө жанртаа хэлбэл явж байгаа шүү дээ. Тэгэд байх хэвээр гэж ямаар л явна. Ер нь бол яг тэрийг ид үйсэн шүү дээ. Одоо ингэ та хоёр гал зогсоо зүг дуунууч ингэ хит болоод клипэнд зогсоо гал үрэ мөнх гадгаал. Тэр үед бол та хоёр ер нь зогсолтгүй өстө дуулдаг өстө баян өргөдөж гинөө. Уу яг тухайн үед бол их л явдаг байсан л да. Манай мөнх өдөр нэг ийм мөнхөд жоох муу хоёул ер нь эсвэл сайлах уу яг уу манай мөнхөд ямар хөө зал байсан бэ ер нь хамтаж ажилласан юм байжгүй юу жоох ааштай юу гайгүй ууртай юу яаж байсан бэ гэх юм мөнхсөн цаг маг дээр ярьсан зүгээр мөнхөд үди чи зүгээр бүгдээр л сайхан танилуд шүү дээ тэгээ зүгээр одоо нэгэнт үүр орж байгаа жоох мөнхөд энэ л гоё асуулт гоё те алтан партнерийнхоо талаар гоё яриач яг ямар талаас нь бүх талаас нь мууч байсан болно манай ч үсээ алгадаад авчмаар зантай юу гэдэг юм шилж бол эн чинь бол бааж ялт бол Нөгөө яг чөлөөт энэ дэр. Чөлөөт тахгүй тий. Аа. Бид хоёр чиг ингэдэг байсан юм аа. Яг дууга дуулах, дууга хийх болохоор одоо студид дээр уулздаг ч юм уу тий. Тэгэл ингэ хамтдаа ингэ санжигнаал явуул идэг штеп. Тийм. Багц чинь дуулах талч байхгүй. Юу найзлахгүй юм. Тий. Тэгж нэх найзрахж мэлсэхж явдгүйс штеп. Яг ажил гэл ажил. Тий, тий. Тэр их үү. Тий. Энэ юуны дүүт үлдэг тийм үү? Энэ зорын шиг талаар үстэй юм бэл штеп. Ажил болохоор л хоёр доо уулзаад тий. Тий, ер нь тий штеп. Нийч гац шавууч юм уу гэх юм бэдэг юм л штеп. Тэгээ. Юу яг арил тэгээд. Ер нь бол удаан хамтуулахаас зарлагчд юм болов уу гэдэг. Тэгээ ер нь бол нэг хамт мант гэж нэг шоуд чирж үзээгүй яг янз янз арга хэмжээнд дэр мэдээж ирэнг ингээд суулжлаа. За магаш ингээд өгч. Магаш тэр зэрэг дуулдаа шаа. За за тэгээ болно. Тэг. Ер нь яг тийм. Тэгвэл бид нөгөө сонсож байгаа бид нар ч юм болохоор ингээд амар найзууд амар юм. Гүү штэ. Аа нөгөө гүү мэн тэ. Тийм саний шал тэнэг юм шээ. Тэгээ. Хаа тийм хоорондоо тийч чинь тэгэхээр нөгөө хамтлаг дүүс хоёрын ялгаа бас. Ирэхтэй эмхтэй хүний ялгаа. Хоёр ирэхтэй хүн бол хамт яваад байж болно л доо. Тийм бах тий. Хоёр ирэхтэй хүн бол дампуурхаа.
За тэр үед чи нөгөө нэг оюутнуудын танилцах хөдөлгөөд их болдог байсан. За тэгээд төгсгэлтийн хонхны байрууд их болдог байсан. За тэгээд шинэ жилийн арга хэмжээнд болоод эхэлсэн байсан үед өөрөө мөнх отгүй арга хэмжээнд үз ер нь байгаагүй хаа. Тэгээд ер нь тухайн үед бол нэлээд сайн явдаг байсан. Тэгээд тэр үед ч одоо ямар төгжрөл мөгжрөл гэж байх юм биш тий. Тий. Яг гэс гэс. Дороо дороо тий. Гэс гэс гэс. Манай мөнх отгүй тэр нь хэр шоудж байгаа юм. Тэр талаар өстой мэдэхгүй юм байна. Хам шоудж байгаа гэдэг нь яаж мэдэх. Энэ тус тусдаа шоудод гэж хэлдэг тий. Тэр шүү дээ хоёр талт л гэж байна. Тэр нөгөө сайн нөгөө тоглолтын промошн өнгөрсөн жил явахад ялангуяа телевизийн нэвтрүүлэг юм сайтын ажиллагуудад нэг их яг тэр үе нөгөө промошнтой холбоотойгоор их орж ирсэн л та. Тэрэн дээр нэг ярьцлага чинь нэг гарчлаад өнгөрч исэн бохгүй. Жохон алдаж эндэж явлаа гэд. Ярьсан бэлээ гэж байна. Ярьсан бэлээ гэж. Яах вэ? Тэгэл одоо тухайн үед ч юм болохоор нөгөө сошиал маршлууд энэ янз янз байхгүй шүү. Тэгэл шар мэдээ гэрч амарчлах гардаг байсан шүү. Тэ. Тэ юу гэдэг чинь тэгэл. Мэдэж өгнө л дээ. Тэ. Тэ өнөө бодлоо мэддэхгүй тэгэл уус хийдсэн тэгсэн гэсэн гэл тэ. Чиж их гардаг байсан юм. Вэ тэгэл бичээл гэдэг байсан шүү. Тэгэл. Гүтэ залуу насныхтаа ууж идэхгүй юм гэж үний үүдээ. Бүгдээ л ууж идэв шүү. Тэ мэс тэ. Тэр бол үнэхээр асуудал биш шүү дээ. Би бол тэр бол нэг тийм асуудал гэж байна. За та хаагуур нууч дээ явчих. Би сайн уу гэж шүү дээ. Яг боос шүү дээ. Нэг ууж иддэг хүн шиг л юу байгаад их юм. Оо манай үүрээ чи угаасаа сайхан шоуд уу шахан шоуд шүү дээ. Тийм лээс шүү дээ. Тэгээ яг тухайн үед чинь болохоор одоо юу гэдэг яг нэг тийм зүгээр үе исэн багхгүй. Тийм тийм үнэ. Одоо яг бидний үеийн зах зээл тийм тийм. Хийх юм өөр байхгүй. Дарив чи өөр хийх юм байхгүй. Дарив шоуд. Пизи танах. Тэн шоудах. За хоёр л юм байсан юм да. Заал танхимч тимэх байгаагүй шүү нэр гэсэн. Тийм шүү дээ. Одоо шиг юм. Чи саксмус тоглох гэхэд ч цөөхөн хоёр гурхал заал. Хороолын 77 дээр заал болдөг гэсэн шүү дээ. Энэ мүүс цусны юм уу чигсүүл олдохгүй шүү дээ. Өөхгүй шүү дээ. Өөхгүй шүү, өөхгүй шүү дээ. Тэгэхээр бүх юм яасан шүү. Хүн ямар хэцүү үед амьдарч байсан юм бэ? Тийм шүү дээ. Жим байхгүй. Тийм. Ганц тайхар нэг юу л байгаа. Тийм шүү дээ. Хоёр л жим байсан гэсэн үг шүү дээ. Кино театр хоорхон. Кино театр байхгүй шүү дээ бүрэг. Тэг чи одооны шиг кино театр байхгүй. Тэр юу их юм? Угаасаа ганц PC юу вэ? Тэгэл зүгээр ингээл хийх юм байгаад. Тэгээс учиргүй гэж амар уулахгүй шүү дээ. Ээ, тэр үгүй ээ. Бүгдээрээ тийм ээ. Би тэр хэлээд чи би гайхаад байсан. Би ч нөгөө хамтдаг байхад өдөр болгон бид ингээл 20 дагуулаа л яваад байсан. Амар олол. Амар олол. Ямар их зүгээр ойлгохгүй. Тэгээ тэрнийхээ төлөөс зүгээр дуулаа л гэдэг өдөртөө тий. Зүгээр өдөр болгон орууч тэр юби бараас л тэгдэг шүү дээ. Тий шүү дээ. Өдөр болгон хамгийн гол дээ чи нэгд хойдохгүй ялгаагүй бүтэн өдөр гом битүү. Өдөр гом битүү хамгийн амин. За тав тасар хүн биш их цайгуу тэр том газар. Тэгээд сайн уу сайн гэж мэдлэл яваад. Бид өдөр болгон 20 шоуш бий бий гэдэг. Өдөр тэгээ 20 дагуулад чи 21 22 23 нас тэгэж шүү дээ. Дагуулад тэр хүмүүсүүд чи бүгд энд уун юм зү дотороо зүгээр байхгүй. Тэгээ тэр төлбөрт нь л үнэ хамт дулаа л гэдэг тий. Мөнгө автгүй зүгээр. Тий шүү хамтлууч яг нөгөө лазер ленд чинь дөнгөж нэгдэл 5 өдөр болгоо дуулдаг ус шүү. Тэ чи аюу, тэ чи аюугаа ингэж байгаа. Бүгд нь ойлгүй. За баярлаа гэж бүгд нь карт өчөж байгаа зурдаг. Тэгэл дуусчих жоохоо байхгүй. 21 22 дөнгөд карт өгөр дуусна. Тийм, цалин мэл мөнгө төрөх гэж авахгүй шүү. Тэ дандаа баартандаа дуулаад өдөр нь 20 дагуулж шоудрахаар. Нөгөө хоёр бас тэгсэн юм уу мөнгө хоёр? Аа? Өдөр бүгдээрээ тийш орцсон юм уу? Би ч юм болохоор яг тухайн үед нөгөө айстофт л. Тэ яг 5 өдөр болгон биш хаяа яа очдог. Ер нь бол тэр өрөндөө дуурна шүү. Тийм, тийм, тийм. Тийм шүү. Тэр үсэр хийх юм юу? Уух шовтгол байсан байгаа шүү. Яаж тэнд дундуурсаар амьд гарч ирсэн? Санаж чи яас хэцүү үед амьдэрч ирсэн юм уу? Чи тэр юм дэр хаагур юм. Би нөө гэрте цэцэрлэгтэй. Наачаа, манай баарнд ороход наачаа бол арай өөр төрлийн нөгөө агтлт. Шууд дэлгүүрээс наавч саатнад гэдэг. Арай өөр агт. Манай чи арай том бохгүй юу? Чи бид чи арай баарнд орох насанд хүрсэн нь. Тэг бид наарнд орох насанд хүрсэн. Бас нэг мөнгө төрөндөр бартер аваад юм өмнө ингээд юу болсон? Наачаа бол левел өөр хамаг өндөр. Наачаа болохоор суудаасаа гадаа лакет өгөхөөр лөө авлаа. Саад орлоо тэгээд юус би найрмс юм яа тий. Юу ч уугаад гэсэн. Өөрөхгүй. Тэр хийхгүй. Тэр өөр. Гэхдээ юу нь адилхан байг бол ууч хоож байгаа нь адилхан. Тэр саадан доо наачаа алчихсан. Зүгээр энд тийм ингээд улаан ногоон шар гэдэг нэг гэр бүл болсон. Бож дууссан. Амара баард байгаа биш зүгээр байцгаа гэд нэг улаан ногоон шар. Аа нэг л гэр дасаа гадагш амар үү. Олгоо гэдэг шүү дээ. Төсөөд үлч ингээд гэсэн нэг ингээд улаан ногоон шар. Тэр үү гэдэг үлчээд. Сад.
Тэгэр даа чи саадны хөгтөх юм шүү. Тий. Тий шүү. Би яг бодд үнэ хэлж байна. А тэгээд харагдаагүй юм биш үү? Тэгээд яаж гэдэг? Бид түрүү яаж гэдэг? Наад бид чи 21 үржиж бааранд орно шүү. Тэгэр наа чи 17-18 таа бааранд орохгүй наад гэж. Ахта 17-18 таа наа чи бидний бааранд орохоос амар саадан дэрсэн гэж. Саад чи тэгээд юу гэдэг юм гинэ? Баар оройо гэдэг ажиллана шүү. Саад 24 үзэг. Хагсаа бүтсэний өглөө саадан дэж авч. Би нэр хамгийн анх баг дээр хизээ орж үзсэн юм байна. Монитринг л нэг хамгийн анх. Тэ чид хэдэн он юм? 2000 гаргалт үзтэй. Гарна л да. Гарна цаашаа л да. Гарна цаашаа. 2-3 он болж таарна л да. Тий. Тий, 2-3 он бол таарна. Монитринг хэрэг 2-3 он баггүй. Тий, тий. Тий, тий. Тэгж л орж ирсэн юм. Тий, тэрээс. Уус нэг тийм орох боломж жоог надад тэр тийм мөнгөч байхгүй юм чам. Тий. Зөвхөн нөгөө найруул найраа нэл мөнгөтэй. Эдэ чи нэр найруул найруул. Зөвхөн найруул. Юу найруулаад гэдэг чинь юу вэ? Ямар суугаад байна? Яг гоо тэгчмөр төс айдлах зогтоод байгаа байхгүй юм. Яг бааранд байгаа юм шиг тоцоо гэсэн. Наа ч гэдэг чи яг нэг юм ярьдаг таны үед чи хамгийн од дахин юусэн гэдэг үү таны үед? Яг тэр хоойд чи юу? За. Аа нөгөө бэлгээ хэлж байна. Манай тэр юусэн юм биш үү? Тийм. Мойсийн тэр аяхан чи ер нь бол заан гэдэг нь альхи юм бэ? Заан гэдэг нь альхи юм бэ? Тийм заан гэдэг ярих гоё юм болоор гэдэг байхгүй юу? Ойд бол чи тэр заан гэдэг ярих санаж байна уу? Гүштэй би яа. Ачид дээд зүйлээ аяархна тухай тий болсон байтал тэр. Мөс тэр чинь нөгөө мөсийн тэр байхгүй. Мөс зөвхөн мөсийн тэр цэгийн дэнд гэдэг юм шиг ааши. Гүм мэдхгүй тэр аяархан л амирыг ярилсан. Сансарч байдаг байсан. Тэр батвыг мэдчихэж байгаа зтэй. Заан гэдэг. Тэр чамаас би их батвыг чи бид сарай дүүхгүй юу? Тэр бүр ирдэлсэн байгаа юм. Яг зааны юм дээ. Чамаа заан ухаа заан ухаад гэсэн байгаад гэсэн юм шүү дээ. За. Зие. Манай сраин Соём тавруул 33 давхар ял та. Тэгээд баг оо баярлаа. Тэгээд тэр 33 давхрын 12 давхарт байрлах. Аа. Срай гэдэг одоо срай гэдэг одоо страны одоо лаунжи тийм бид одоо нэвтрүүлэг хийж байгаа. Ид сайхан идэн шүү. Сүү оруулах бүх юм игээд. Энэ зөв нэг өвчөний юу хамгийн гоё гоо. За тэр оронд сурчлагаа явна. Нэр iPhone 15 PC мол дээр нөгөө урьдчилгаагүй болсон iPhone бүх 15-од Pro Max Plus бүх таа. Тэгээд хамгийн гол нь PC Mall-ийн юм маань юу яж байгаа гэхээр өнгөхгүй юм кейс тэгээд цэнэглэгч адаптер бүх юм дагалдуулаад бэлгэнд өгч байгаа юм байна шүү. Тэгэхээр энэс онцгой нөхцөл байл. Тэгэхээр iPhone 15 энэ жишээ нь одоо шинэ нөгөө blue ямар юм гэдэг өнгөнд бай. Шинэ өнгөний юм гэсэн. Тэгэхээр PC Mall дэлгүүрийг зөвөө та бүхэн очиод урьдчилгаагүйгээр iPhone 15-ыг бүх төрлийн iPhone 15-ыг авах боломжтой байгаа шүү. Яа байла идчих идэ. За сайхан идэж байна. Э чи влог өдрөө чи юм дээр чи нэг хоолоо сойж байгаа л хэрэг. Хоолоо сойж байгаа яг нэг зочтой ганд идэх гээд. Тэр чи гоё гоё идэж шүү гоё. Хамгийн гол нь. Миний дөө нэг суу оруулах юм юу вэ? Хүмүүсээ даваад энэ урт энэ. Оо, наа чи муу юм бэ? За тус. За, яг уул нь тоглохтой шүү. За, турж яах гэж болов. Тий. За, өнгөс. Срай. За, баярлаа. Энэ муу юм бэ? Энэ өхрийн өвчөөг энд орж ирээд өхрийн өвчөний зуур шин заавал идэрэй. Би энэ зуур, энэ зуур яав та? Бишгийг аваад, энийг бишгийг аваарай. Бомбай гоё юм. Саад нэгч тэр зум бол тийм үү? Оо мэдгүй ээ би одоо тэсэн хүмүүс ингэж мэдгүй хөөе. Чиний ордог ус саадыг хааж саадаг. Тэр үед юуны саад руу оруулахгүйсэн баха. Оруулахгүй баха. Засгийн газрын саад руу оруулахгүй бус саад руу болох баха. Орж ирсэн. Засгийн газрын саад руу дордож суучихсан. Яа гэсэн хүмүүс.
Ойд юм хад орчод байсан юм да засгийн газрын сайт руу. Ямар аймаг юм бэ татчих одоо. Одоо нээлттэй болсон юм байна гэсэн. Одоо хамаг болсон шүү дээ. Тэр үед нуурахгүй шүү дээ. Уур нь тэгсэн чи хаагур нуурах уу? Өнгөрхөө байсан юм чинь. Гэхдээ тэр чинь хүн хөөе та нар гармаар гэхгүй нөө. Нээлттэй байсан байхгүй юу? А тийм аймаг биш. А тийм үү? Паблик байсан юм. Аа. Нөөний сад засгийн газрын ардны ард чинь л аймаг охтууд мохтуудтай танилцдаг байсан шүү дээ. Зөв юм. Тий. Тэгэл танилцаж малцал. Би ч саадаг болохоор ч саад маа дурахгүй болохоор гэж байгаа л. Гэхдээ тэр саадд нь юу байсан? Тэрнээс тий гуцаад байж хэдэн бүлт нөгөө ч юм уу одоо бүр хар багасан саадд дээр хөөж сантан болох нь. Лаки төвч дээр хамт энэ ойрхон саад нь юу юм? Баахгүй. Баахгүй. Сууны хашааг саад гэж тооцохгүй л дээ. Сууны хашаа сууны яг гол. Тэр 40 мянга тент чигтэй зүгээр нэг байрны гадаа очиод орсын гадаа чишгэл болчихно үстэй. Орсон дотор уу? Тийм баху мэдэхгүй. Цачи болчихоо. Яах гээ. Одоо мөн бид саадны дээр мэж чи одоо утна ганц гоё юм нэггүй одоо утна найзтай байхгүй. Үгүй ээ хотэй дэггүй. Би хүүхд насаасаа найзтай дүн штэ. Одоо л найз тэр нь гоё байхгүй. Саадаас амт авцсан. Тэгээ саадаас ихсэн хүмүүсч салдгүй байна. Яг одоо л найзтай би танаа гэдэг бүгдийг мэдэхгүй байхгүй. Тэгэхээр бид нар өгөхөөс яг амар шоудх юм бол гоё шоудх байхгүй гэдэг. Кэнтэн. Би ч юм. Манай өмнөх үеэр нь бол бас шоуд бол сайхан шоудчдаг байсан. Юу гэнэ үү гэсэн зүйл те. Бид тасандаа сайхан шоуд үзтэй үү гэдэг. Шоудаа үү гэж бодлоо ярихгүй. Үгүй байна. Худлаа ярихгүй гэдэг чинь мэдээд байна. Би нөгөө хойлоо нэг дайрлцсан гэдэг ааштай. Тэгэхэд бас хойлоо шоуд жоо дайрлцсан байхгүй. Тийм. Санахгүй шүү дээ. Харин нөгөө санах гаргагүй. Би тэр үчин нөгөө олон танил чи чинь олон танил байсан юм чинь. Хамаг л юм аа л да. Манай өрөө үзүүлсэн шүү. Би ч юу нэг ихтэй ирчүүдтэй найзсан. Ихтэй үншиг шиг утсан шүү. Яг тэгэл зөв яг л ихтэй үншиг л сайн шоудчихсан. Ямар ч утга. Манай. Манай аюуш маяж бид нэг хамт авч байгаа даа. Баггүй. Тэг ямар я асуучна нөгөө. Ямар аюуш? Бичлээ. Аа. Тэг. Юуник нэ? Бичлээ. Бичлээ. Аа. Баг тэ хамт шоудчихгүй юу? Наач санахгүй юм болов шүү. Уучлаарай хамт явцгаагүй. Гүүхгүй. Гүүхгүй. Чи юу баар нэг ортгүй ус нь уу? Орно үстэй. Лазер лентэс өөр. Гэхдээ тэр үед чинь тэгэл нэг лазер лент л амирх ортгүй ус шүү. Лазер лент. Тэ тэг тэнд дуулт хийх чадахгүй тэгэл. Тэ. Тэ. Тэр баар саунд орч шоуд бид хоёр асуух гэсэн нөгөө тойч яг нөгөө ая гоё шоуд ч болохоор. Баар саунд уурж гоох гоё ус ахуй ажиллах гоё энэ хоёр зүгтээ. Энэ асуудал энэ асуудал хийх цаг юу дасахгүй л тэгээ би таарал сууж байгаа шүү. Тэр энэ зүгээр яг нэг нэгээр гоё сайхан амжилт гоо. Аль гоё юм бэ? Баар гоё. Аль гоё чамаас ихтэй. Ихтэй гэсэн хэлээ. Баар гоё ажиллахгүй яг ахуй ажиллах гоё саад гоё. За гур чамд гур саад. Заа хүлээх гэдэг. Саад. Саад бол ягаад ч яаж гоё явах вэ тэг чи одоо. Тэгээ цаад чи зөвхөн мөхөнд найрч маар байхгүй юм шүү. Тэгээ тэр чинь өсөр насны юм яваад байна та. Яг гоо ер нь зүгээр ууса нөгөө хэрэглээ соёлтой болж байгаа гадаад одоо энэ тэнд ороод айтайхан цахан энэ жоо хийж байгаа л хайрцсан зүгээрэд шүү. Ер нь үү те. Тэгэхээр хідэн наснаас уу шиг тийм болов. Эхдээд бол ахуй байсан яа чи юу? Нинид очих ч юм бас гоё үстэй бүрнүүд өрчих чи. Үгүй тийж мэж айл мэл хэсэж болохгүй. Харин тий чи. Чи бидний наацж хараа. Өөрөө хөөе танай хамтгийн хоёр бол чи чин чанд бүр тэр тата бүх юм өдөөлсөн байгаа заяа. Чи бити ингэж нэг буудл орноо. Буудл орно яасан. За буудл орно. Чи буудл ордгүй байсан гэж хэлчих одоо ичихгүй. Ордгүй байсан. А? Ордгүй байсан. Хүнгүй байхгүй юм. Чи болчихдгүй. Би бүгдийг чи мэдээш. Би чамаас их дээр үсэн мэдэн шүү дээ бас юм уу. Аа хэд оноос? Чамаг 21 настайгаас чи би мэдх юм байна. 22 настайгаас чи мэдх юм байна. Одоо хоёулаа танилцсанаа бодвол. Аха. Тий. Мэс мэдэн шүү дээ. Чам садны өгдөг ахын өгдөг тий. Чи бити надтай юм байна. Энд олон хүн чи энэ хүн удаж байгаа хүмүүс мэдхгүй байж магадгүй. Би одоо чамтай танилцсанаас шидүүд саданд ороод суучихсан. Сад баг орсон. Ахынг бол энэ сайн хэрэгсээ бас баар марыг бүгдийг нь явьж байгаа. Зэрэгчлэл явьж байгаа юм уу? Үн тий юу? Дээд хэр болгонд нь хамт байсан тий. Баг ихтэй сонсон шүү дээ. Нэг гэж. Зүгтэр яав тийш ороод энд угаад байсан бас тий. Сад орсон гэж сонсоогүй тий. Сач 22 үсэн юм байна. За. За чиний үл. Ахуй юу баруу. Гэр хилээд нь штэ. Тэгэл гоё хөгжим мөгжмтэй газар. Тэгээд хөгжим мөгжм сонсох гол орно штэ. Тэг. Тэмээ тий. Бас тэр ч бас гоё шүү тий.
Тэлнэ зөвхөн дараа. Тэгээд ер нь өөрөө нэг гэр бүлтэй болоод ер нь жоохон урлагаас холдсон уу? Тий, одоо эмэгтэй юм чи мэдээж ийг төрөл төдөлтэй. Тий. Тэгээд одоо надаас өөр хүүхд харах юм байхгүй шүү дээ. Тий, тий. Тий. Тэгэхээр тийм хүний бас ер нь эмэгтэй өөр нь урлагийн эмэгтэй хүмүүс үү? Их том юу тийм шүү. Урлаг юм шиг бүх эмгэгтэй үнэ. Нөгөө нөгөө юу нь бид дээр хэлсэн. Золиос нь урлаг юм чи нөгөө баян гараа харагдчих өстой шүү дээ. Улс төр эмгэгтэй үнд одоо ямар ялгаа баха? Ажлаа хийгээд гэж болох хаа. Хурд мулдаа суудаг ч юм уу. Урлаг юм чи ялгаач юм бол. Харин энэ дээр нөгөө гендерийн асуудал ч яригдаад байна. Эмгэгтэй хүн бол ингээд уух хүүхдээ гаргана гэдэг ямар ч юмнаас пауз аавн те. Тэр хоронд эрэгтэй хүний карьер дээр явж л байдаг. Тэр үнэн л те. Ямар ч пауз аавн гэдэг аавн. Тэгээ нөгөө гадны нөгөө дуучтач юм ч гэсэн нөгөө ер нь яг карьераа дуусгаал те 50 авир чиж барай те төрдөг үү төрж штэ их их ер нь бүртгэж штэ 40 гараа нэгэн гарч иж өдөрт ч бод байдал юм штэ Мадонна Селиди Жанет Джексон чи бодоод үзэлтэй Майкер яг ер нь тийм л байгаа байхгүй юм чи те ер нь нөгөө карьераа дуусталго яг л паузлахгүй юм шиг яг би чи нөгөө Бритни Спирс ин фэн байсан болго манай Бритни Спирс нэг хүүхдэ гарга сайн уур гутаг орсон үү гэж байна энэ манай их Я өтгөө. Юу болоод байгаа юм бэ? Сухтгаар зүгээр ингээл алж ийлээ шин. Тэр хутгад нэг буруу ирэхэд л дуусан тий. Хэцүү шүү дээ чинь гар хүлээд зүсэн. Хэцүү болсон юм лээ. Юу нэ левел нэг айгүй агцсан байл шүү дээ. Хэцүү хэцүү тий. Хутгатаа бүжгэлж ирэх гэж байлаа. Нилээ дээд үе левел боц үзсэн шүү. Манай ялтч хутгуу ороогүй шин. Яа. Тэр юу нөлөөлж байна вэ гихчэд? Игчийн амьдралд айгүй муха уруутсан тий. Дүн өсөр насндаа юу болчоор дэлхийн мегастаар болчоо тэгээ уруудах нь. Тэгэл үү. Үрээд тэр бас од зан сууж яв. Нэг хүн болгонд ирдэм аа. Тэр хутган мутга ирүүлсэн үү? Бажа мажа ирдэсэн байхгүй. Хутган мутга ирүүлсэн юм биш. Зүгээр ингээд нөгөө олны танил болсон. Ингээд хүлэн зөвшөөрөгдсөн. Одоо өөрөө мөн хатын үед ялангуяа би мэдрэгдсэн болов уу гэж бодож байна. Тэр бол бүх хүнд идэгдэх ёстой. Уусаа. Тэрийг яаж даван туулах уу гэдэг чинь сонирхолтой байдаг шүү дээ. Тийм. Гэхдээ яг бид түрүүн хэлсэн шүү дээ. Бүх хүнтэй нийцч гэдэг. Тий. Нэг их зам маа гэсэн юм байхгүй шүү дээ. Аа. Бас тэр нийтч хүмүүс. Аа би чинь ингэж бодогдохгүй нөө. Би хэн бэлээ? Би одоо урлагт миний дуу альж фемер явж гэн юугаар явж гэн. Яг одоо юу гэдэг нөгөө соёл урлагийн их сургуульд дөнгөж нэгдүгээр курст орвол тий. Аха. Суралцаал ингээл явж байгаа чинь зарим нэг багш нар нь аа чи нөгөө дуулаад идэг охин биш ч гэдэг юм уу тий. Аха. Аа нөгөө хамт одоо ингээл дээд сургуульд орсон байгаа одоо өөр факультетийн зөндөө оюутнууд байгаа шүү дээ. Тэдэр бол бүгдээр ингээл таньдаг болсон баг жишээ нэг чинь. Тий. Тэгэхээр чи мэдээж бас гоё санагддаг шүү дээ. Тэг гоё санагдна. Тэр нөгөө гоё харин буруугаар илэр. Мэдрэмж нь айгүй гоё л доо. Буруугаар илэрхийлэх үе гарч ирсэн үү гэдэг таахгүй. Ер нь гүү. Ер нь хаа очиж яг тэр тал дээр бол байгаа юм шүү. Ханд одоо тэр хууны ухамсараас л болд юм байна. Зарим нэг нь одоо 40 гарчаад би одоо Монголын A1 зэрэглийн дуу ч юм уу ч одоо ч би ийм байна мэн. Чи надтай харьцахгүй марцахгүй гээл тийм яриад байдаг шүү. 40 гарчаад. Тэр яаж юм бол хууныс л болд юм. Өнөөдөр ер нь баажи ядчихсэн шүү дээ. Нэг нэг явуулж байгаа яаж хүлээж авч болно? Хамаг өөрөөр хамаг ойлгоо. Би нааш харж та. Би бол зөвхөн үннийг л ярьдаг хүн. Би хэзээ ч бодлоо ярьдаг. Баажи би бол A зэрэглийн дуучин чи химбэ мэмбэ гэдэг айгүй олон хэлдэг шүү дээ. Тийм. Албаа нэг бацаануудаа доош дарах гэж хэлдэг. Хойгоо өнөрийг юусоо юусыг гэж ахам ахна байж гэдэг арахгүй л болдгоо. Би үнэнээ хэлээ. Наа нэр бүтэхгүй. Яг энэ очир нийлээд ингэж ингэж хэлдэг байхгүй доороос. Нэг нь мөнгө битэн, нэг нь харалтаа. 40 гарцсан насандаа очичихад одоо. Тэгчээд ингэж. Чи одоо хөрөө 40 гарч байгаа шүү дээ. Болоогүй болоогүй. 2 жил тоо. 2 жилээ. Тийм. Гэт одоо хайлаа хоёр жил чиний тооны ухаан чи наа бодоо сууж би тэр юм яриа тий. Тэгээд тэхэр хүний тэр нөгөө нэг тархины юунаас хамаардаг юм наснаас хамаардаг юм тэр хүмүүжилж хул байд юм тийм үү. За би хүмүүжил. Олны танил болчоод ингээд би аваа зүг аваа гэж зарим нь дөч гарчаад тэнэгтээ би зэрэглэн дооцоо. Тэр хин юм ээ. Тэрний хажууд бол би дуу чим муу чим яалтыг бол өрүүлж дарж явах хэрэгтэй. Би нэг бүр яг энэ одоо байж яах гэж бүгд хүмүүс төлөө. Яалт бол амар давруу. Өнгөрөө. Юу ч нэг нөгөө талархаж гэж яддаг шүү дээ. Байхгүй. Гайхаад шүү дээ. Бүр ингэ. Талархаж байхгүй. Энд чинь зүгээр юм хөөх хүмүүс асуудалтай хөөх юм байна гэсэн байхгүй. Гүйхгүй. Одоо гээ бааж яах гэж томорцсон байхгүй. Тэгээ томроод байгаа байхгүй. Ой.
байна уу гэдэг өглөө хүмүүс залхаад цахмаг дээр шүү дээ хүмүүний ор очтой юм болоо шүү дээ өөрөөх нь бас нэг ажил байгаа шүү дээ. Тэгээд хойгоо битэн сүүлд хувныхаа тоо гаргасан. Бидний нийт юм энэ баажи ялд гэдэг цөмөр яг ажиллаа хийгүүд яг хэдэн хүн олсон. Энэ яг авгаахийн хэрэл рүү орлоо тийм яг ингэдэг байхгүй. 90 бэж наа чи ингээд дэгэнгүүт яг ажил хийхгүй мөнгө аваад байгаа нь ялд байгаа байхгүй. Оюуны би дараа мэтгэлцэж чадахгүй ингээд авгаа хүүхний хэрэл рүү ордог. Тэгээд намайг юм ярихаар юусэн авгааны бид болоод тэгээд намайг болохоо хурцчаал юусэн ингээд байгаа. Би бол яг өмнө ихэд энэ доороо нэг дөрөнд үтээ. Тэгээд манай баач ялтыг айгүй хэцүү дөрөнд үтээ. Нөгөө хоёр жижиг бол гайгүй. Том хоёр бол бүдэхгүй байхгүй. Өөрөө цэнэг үү энэ. За тэгээд өөрөстэй яриад гэвэл бала юмны хайлаад ийм сөрөг энерг авч жахаар цэнэг бол эрг энерг авах хэрэгтэй. Энэ хоолт таарч байна. Ханд чи тэгээд хоол мало идэх наагаар байна. Тэр хар чи гэдэг бас намайг бол таа гэдээ дуудах шүү дээ. Одоо яг сүүлийн ганц хоргодох байр нас тийм ээ миний ах. Чи бол миний ах. Гү гү. Тийм шүү дээ. Жоожа. Хойгоо бол бүр үг өгдөн шүү дээ манай. Хизээч хойгоо дээш нь гаргаж болохгүй гэдэг нь тийм үг өгдөн шүү дээ. Бүр энэ даврын шүү дээ. Минийг бид татд би яг үнэ хинээр татд шүү үнэ л. За үу тэр ямар хамаатай юм бэ? Юу н чи яа бид эдийн ямар хамаатай үүрэг гэдэг хүний талаар ярих гэр чи чи өөрлөг оруулаад. Үүрэг хали чи юу чамд юу нэг ийм хүн нөхдүүд байна уу? Ийм найз нөхдүүд байна уу? Сайн ярда. Юм идэж хийж байгаа сүм. Яг ямар? Яг ямар аа? Тэ. Чи тэг өөрөөс хүмүүс ярихгүй. Юу н хоёул түрүү мөнгө хотыг жоохон муулаа гэсэн чи мөнгө хотыг муусан гоо. Муулхан байхгүй юм чи. Мөнгө хотод юусэн ямар үн амин кул залуу юм аа тэ. Үнд шиг өгөөс тасарсан гоо залуу юм даа. Яг тэр Тэнийх одоо юу гэдэг амар нөгөө дотн нөгөө зузарж музарж явдггүй болохоор ч тийм. Тэгээ манай мөнх хөтлөнд дажгүй л тийм. Би ч зүгээр яг зүгээр асууж байгаа болохоос дажгүй л дээ. Дажгүй л дээ. Яг тийм энэ хоёр нөгөө хамт нөгөө шоуж магадгүй л байсан юм байна л та. Тийм хамт бол ер нь чи юу нэг хитэж шоуж байгаа нэг тийм нөгөө. Тэгээ уран мөтел дээр хамтаа уран мөтел хийж байгаа энэ дээр ингээд болж байгаа санал зөвлөлтгүй гарна шүү дээ. Студ дээр тийм. Тийм. Аа. Одоо хаан чи студ дээр ч юм уу цаар ч юм уу. Тэр үед яаж шийддэг вэ? Хин ялдаг байл гэдэг таахгүй. Мм. Чамаа хайшгүй яах вэ? Яах уу гэж бодохгүй. Би болохоор яг юу яадаг? Одоо студ дээр яг атсан хойноо тэр дууга сонсдог ч юм уу. Аа. Тухайн үедээ тэгэл одоо хон жинжүүл бичүүлж байгаа шүү дээ. Одоо тэр дуунуудаа бичүүлээл. Тэгээ ер нь их санал зөвлөлдөд хам хайрцан гайгүй. Одоо дууны үг мөгчтэй юм л дээ. Гэтэ бит хоёрын дуу ингээд сайн ингээд сонсох юм бол одоо мөхтийн таналист яг таарлаа гэх надад ирдэд идэв. Аа. Ихэнх дуунууд дээр дандаа л ингээл чамаа шалгуулдаг. Дээгүр өнгөрөл тээ. Тийм шүү тээ. Тий. Одоо миний таналист нь тааруулаад хөгжим хийжлэх чинь мөхөтд дорддаг ч юм уу бас аюу хэцүү. Тэгэр дандаа мөхөт яа. Тийм бид дандаа мөхөт ялаад идэв. Тийм тэгэхээр яг мөхөтд одоо эрэхтэй яг нөгөө одоо хоолондоо тааруулж хөгжмөө хийгээл одоо тэгээл. Тэрэнд нь тохируулж дуулаад байх гэж бас чадчих байгаа юм. Чадвар шүүс тээ. Тийм тийм. Өөрөө чинь ааштай юу? Уурч муурлууд яг хоёр нь ааш гэхэр гайгүй шүү дээ. Гэтэ жоохон огцсон мууртай байдаг гэж юм аа. Ой, за энэ ааш огцсон муур муур гин зүгээр сочсон юм авч хийдэд байдаг хүмүүс байдаг шүү дээ. Огцсон муур чи ихтэй аюултай шүү дээ. Ер нь гэтэ нэг амар өөрийнхөө юм шиддэг үс хүний юм авч хийдэг гэж бодлоо. Үгүй, тэгж амар маань болохгүй. Энд чи хүмүүс хоёр удаа гэсэн. Өөрийнхөө юм авч хийдэг хүний юм өөрийнхөө авч хийдэг нэг хэлцүү. Өөрийг айгу барьдэн шүү дээ. Нэг тэгж амар ууралж мууралж одоо юу гэдэндээ уурлах юм гардаг ч юм уу харцсан байгаагүй тийм тайв юм уус тээ өөрөө өөртөө ажиллаж сурцсан гэх мөд өөрөөгөө тавьжруулаад сурцсан эсвэл бусдыг огоороо сурцсан л байнал та гэхдээ яг мэдээж хэрэг энд тийнд одоо нэр сэр юу гэдэг чинь хүмүүс нэг жоохон ингээл доош нэг маягтай дэр ярддаг штеп тийм үед нь бол тэгээд анхөр авахгүй шүү дээ. Хариуга авчаал. Тийм шүү дээ, тийм. Заварт уучаал те, хор ичээл те. Цэник дархлааг дэмжинэ. За үүрээ, үүрээ гэдэг юм. За дөрөвсөн шүү дээ. 2000 он гэдэг нэг дөрвөс төрхөд бол хүн болгон мэддэг болц үүрээ болцсон байна, таахгүй. Дуунууд нэг хід болцсон, те. Оо, нөгөө үүрээ шүү дээ. Хүн болгон бидний үеийн хүмүүс гэдэг нь чиний үеийн одоо гэдэг бүх хүмүүсүүд ингэ бүгдээр мэдэн шүү дээ үүрээг. Ойн үрээ тарихгүй аав ээж нь тарихгүй ч болно. Тухайн үедээ ч юм эффект ихгүй. Бүтээр харж. Тэр үед залуучууд нь хэрэг хэргүүлдэг байж юм гэнэ. Яг өмнө нь л хэд гэж ерөөс эргүүлж мэргүүлж байгаагүй шүү дээ. Яагаад тэр бүгднтэй найз амьд тэмдэг гэж. Найз биш хүн эргүүлж болдгүй юм уу? Гэвээ одоо ингэ анханасаа аюу гой ингэдэ найзлцсан байгаа шүү дээ. Ингээд
Жисэн зумын л эрэгтэй найзууд байгаа шүү дээ. Тэгээд анханасаа би бинийгээ яг нөгөө найзуудын нүдээр хүлээж аваад ингээд харьцаад хоорондоо сурцсан учраас ер нь бол их эрүүл мэргүүлэх тал дээр ер нь харьцсан дугаагүй тийм ерөөс гарч байгаа шүү дээ. Эсвэл тэгдэг байсан бол ингээд найзгээ бодцсон учраас нөгөө нэг ингээд контактлж мантагдлж байгаа хандаж мандаж байгааг мэддэг байсан юм болов уу шүү дээ. Тэг чи нөгөө чам руу нөгөө хандраад байсан чи тэр манай найз та хэрэгтэй ч гэж байна гэж. Энэ караа гэх юм. Би мадгүйс ойлгохгүй яваад идэг гэсэн чич мадгүй л ахалтай тийм. Эргэж дүн танд кино үзчихсэн л үстэй тэр. Үзчихгүй байт юм сайн. Үгүй шүү дээ. Гү гү. Үзэхгүй. Эргэж дүн кино театр матер. Гэхдээ нөхөртэйгөө л үзсэн шүү дээ. Гэвь энэ нөхөр чи эргэж дүн биш юм уу? Гэхдээ нөхөр биш юм. Нөхрөөс өмнөх тэр өсөр үеийн ойдн цагийн мэрэд байгаа шүү. Би нэрээ ерөөсө бодоодсон чи яг яг тэр цаг үед тэр ерөөс тийм кино мөн ерөөсө эргүүлж явж байгаагүй. Тэр үед юу эргүүлж яваад байсан бэ тэр үедгээ? Хараа хэлж дээ шүү дээ. Сакс тоглоод явжсэн гэдэг. YouTube дээр тоглох үстэй юу? Аа, Google дээр. Сүнс чинь бүр дээрээс нь бүр юу хүнстэй? Тий, үгүй дээ. Сүнс орсон. Заавал үстэй бүр. Тий. Сакс дуртаг хүмүүсээс сүнс рүү ордог гэж юу саксаа байна. Яг 10 төгслөө ер нь тэгэл сакс тоглолт. Би сар 2-д нас асуусан шүү. Гүү харин оюутан болоод ч гэсэн кино минь үзэж байгаагүй. Аа, танаас сүнсхийн ер нь ихтэй сакснаас шал хол хүн хүмүүс байдаг тий. Тий шүү дээ. Заавал жоохгүй жаа. Харин тий. Би одоо ингэдэг нөгөө ингээд яг сойс ингээд хүмүүс асуумод ингээд тэрэн дундаас яста тоотой хэд нэ НБ үздэг байдаг хөөхгүй. Тэгэхээр НБ үздэггүй хүүхд одоо ер нь байхгүй шүү. Гэтэ тэр сойсийнх нь үздэг байхгүй. Оёд нь одоо яг сойсоо оёднууд бол дандаа сургуульд ирэн шүү дээ. Одоо мэрэгжлийн давтна гээл зарим нь хон. Тэр нэг онцгоос мэрэгжлийн онцгоос шалтгаалаад яг тийм спортоос хол өсчихөд байгаа хөөхгүй. Тэгтэн одоо тэгж үүсэх ямар ч зав байх. Сүүсгэн чинь ширэн бөмбөгтэй спортоос бол хол багана. Шилэн бөмбөгтөд нь бол их л ойр байсан байгаа даа. Тийм шүү дээ. Шилэн бөмбөг бол аймаар олж байгаа нэр. Тэгээд ширэн бөмбөг өгөхөр нөгөө нэг сэлдгэ кинонд нэг орс юмч нөгөө бөмбөг гаргангууд нөгөө бөмбөг гэдэг. Гэдэг завдаг хэсэг байдаг даа. Одоор мотор яг тийм шүү дээ. Тэгээд хамгийн гайгур гэдэг бас манай одоо ирдэг чи. Аюу гайгур гэдэг. Тэр нэг тиймэрхүү шүү дээ. Мөн фантастик аа тоо. Яа та. За болж байгаа. Оод харин хаа очиж чинь доо. Чи ядрагат юм чи. Энэ хараа ингэж байгаа шүү дээ. Ингээд би эй зэрэглэл. Хин дэй явах бат. Би дүүний гоё хийж чи. Барсаа марсаа гоё шүү манайд гоё. Барсаа бол харин ч спорттай байх юм шүү. Гоё гоё мундаг шүү дээ. Хөл бөмбөг дээр бол өстө сэлэтэй. Бус тэр их чи үсэн юм. Манай фантастик дээр бол бүхэн дээ мундаг байгаа шүү дээ. Тэр бууд нэг буудаг юм байгаа даа гэдэг. Бууд бууж байгаасаа яг буудахсан чинь тэгээд хожигдчихнэ лээ. Хм. Шага. Наа. За тэгээд Сойса 2006 онд төгссөн тийм үү? 6 онд төгссөн байна. 5 онд, 5 онд. 5 онд. 2002 онд 3 жил юм уу Сойс чинь? Гүү. 2001 онд юм байна. Тийм. 10-аад гисэнгүүтэй. 1 онд орсон байгаа байхгүй юу? Оны буруу илчилчих. Харин за тийм баха. Тэгээд 5 онд төгсөөд төнгөтэй нөгөө тэр үед чинь тэгвэл нөгөө нэг өрөө мөхөтч явж байсан байх шүү дээ. Тэгээ хизээрээс ер нь хоёр болж одоо ингэ хамтар дуулах байсан. Бид хоёрын хамгийн сүүлийн уран бүтээлч яг 2013 онд Өрмөн Хайрмэн гэдэг дуу байдаг. Тэгээл ер нь тэрнээс хойш ер нь хамт дуу мөн хийгээгүй. Хахаал уурээд нөө. Гүүгүү. Үнэн хин татаа. Гүүш. 7-8 жил тоолдчихлаа гэхээр. Ятгаад хойш тоолт хийлээ. Цомж гарлаа. Ата болон болон зүрхэд харахаар л уурурдээд. Би одоо чиг сүүлийн нэг хүнийг харахаар л уурурдээд болох гэдэг нь. 7 өдрийн баг 6 өдөр уулзаад ах юм. Би тэгт яг ингэ дээ гэхээр харсаа 7 өдөр 6 өдөр хамт байлаа шүү дээ. Тий. Харахаар уурах гэдэг юм. Зүгээр арга байхгүй юм одоо яа. Нөгөөдгөө ярьж байгаад би ээз зэрэглийн мэрэглийн ингэ солиороод ах юм. Тамтай. Зүгээр зүгээр. Гой. Би энэ ялтыг гайгаа чинь нэг жил байчих. За, юу хамгийн гол нь гой гой мэрийн шүү үрээ. Гой гой хамгийн гол гой мэрийн шүү. Би яг тийм үүг амархан асуулт асуусан. Чам дараа эмгтээс асуух асуулт болж байгаа хэцүү юм. Дээрээс нь л бүйтэй юм бас юу гоод байна те? Сүү оруу сүү оруу. Хоол гэж өгдөө. Сүү оруу. Яаж ч жаал пивэр оруулчаад. Сүү оруу сүү оруу. Пиво пиво яах вэ? Энэ сүү оруулагчнаас манай нэр монголчуудын сүүн сүүн бүтээгдэхүүн хэрэгэл айгүй өндөр гэдэг болж яг үндэ ингээд судлаагаар маш бага гардаг юм лээ. Тийм учраас энэ дотооддоо үйлдвэрлэж байгаа Балкан йогурт гэдэг болгар йогуртыг та бүхэн хэрэглэндээ хэрэглэж эхлэв. Та яг өдөрт нэгийг уухад сүүн бүтээгдэхүүнээс авах бүх төр эрдэс бодисоо авна шүү. Тэгээд Монголын анхны болгар жороор үйлдвэрлэгдсэн. За тэгээд анхны тетрапак савлгаатай хоолны шингэсийг сайжруулж, хоол боловсруулах үйл ажиллагааг дэмжиж, тэжээллэг чанар өндөртэй Балкан йогуртыг та бүхэн хэрэглэндээ нэвтрүүлээрэй гэж. Балкан аа.
Тан гэсэн үү? Чи гоё хүн дээр гоё. Тийм амсуулаач гоё тий. Тийм. Чи энэгөө ингээд гар нь яваад хоол аваад их ингээд аваад өгч болохгүй нөө. Аа сүү биш юм яг үс хар юм байна тий. Тэр нөгөө юу гэдэг вэ? Цүмөр одоорс үүр одоо орсон юм чи. Үүрээ толботой цүмөр яг сүүтэй толботой сэдвэр яг гоё. Сүү оруулах татаас гоё сэдвэр байх цүмөр. Но ашигтай бактериар баялаг гэдэг дээ шүү дээ. Тийм бас юу байгаад байгаа байхгүй. Үүр одоо нэг сүү оруулахад ер нь юу сайн гэж хэлнэ одоо. Хүмүүс бас хэлээ. Гэхдээ тэгэл нэг дээр үеийнхэн аргыг л хэрэглэж шнэ. Шар будаа тий. Бичэн бичэн. Тий, бичэн гэдэг л. Тэр нэг бичэн нэг яг хэдүүлдэ хөврөл байгаа юм байна тий. Хөвөр шнэ. Сүү оруулнаа гэдэг. Пи уу гэхгүй нөө. Гү. Манай юу бирэж болно орхон өстө. Би орхон өстө тоо. За манайхаа нөгөө Асахи крафт кола тэгээ нөгөө Япон кола би байнга хэлдэг. Угаасаа энэ СУМ юу энэ бүх газар байгаа тэгээ сүлжээ бүх төрлүүд байгаа крафт кола. Үнхээр гоё кола нөгөө кол бол өөрийн амттай байдаг. Энэ Япон кола Асахигийн кола бас өөрийн гэсэн өөр амттай. Цитрустай, спайстай шүү гэдэг бас хэлмээр байна. Маа өөрөд тэгээ угаасаа өөрө ер нь дуу цайтай талтай авах тэгээ. Нэг тийм зүгээр яриад байдаггүй хөх тийм. Уг нь гайгүй шүү. Уг нь гайгүй. Тэгээ битүүрийн юу нь энэ батшигтай хамт цохоргоос ингээд ярих сонирхол төрөхгүй байгаад нэг нэг үгээр хариулмаа сангадаг юм. Пив нэг, пив нэг. Юу ямар ч үнийг яриулах пив хэрэгтэй байдаг шүү. Батны юм гэж. Батны юм. Ярьдгүй хэлгүй хэлд орчихо. Юу бирд ч бас юм юу байгаа шүү. Бас давал хийчдүүд байгаа шүү. Суу орн, ярэ орн, их хот юм орно шүү дээ. Юу нэгэд ямар ч ярдгүй нэг авчиад цаа. Даны хоёрыг уулгацсан байхад бол хуяа гурыг угаа зүгээр ярихгүй салавчтай ярих. Тэр зөв ярьж байгаа. Тэр чинь юусе яр тий байга. Энэ нэг нөлөөмсний сүв онгоно гэж заавар маавар одоо байхгүй байхгүй зү энэ ч. Манай хоёгоос нь гурыг угаал л байлаа гэх тий. Ирхэг орог завсар уу оруулах муу гэсэн заавар байхгүй. Ингээл гэр ингээл ингээд ирэв үү? Уухаар. Уухаарсаа уухаар ингээд ирэв үү? Би айж байна. Яах гэж байгааг үгүй шууд ингээд хэлж байгаа. Годор байгаад орох гэдэг юм. Би нэр чи дээ дийх болох. Биш та гурлаа нэг л юм ээ. Юурээс мөнх хот юм уу чанарыг л авлаа гэдэг хөө. Тий, тий. Хоёр танд юм байна, мэддэг юм байна ээ. Тий. Мөнх хот яаж зөндөл гоё сэдв баг шүү дээ. Гүү гүү мөнх хот би энэ албар мөнх хот руу оруулнаа. Мөнх хот албар одоо энэ гоё нэг нэг гоё муу дэц юм байдаг байгуул. Муулах юм байхгүй ч муулах гэж. Биш нэр юу? Яа тийм мууч нь юусо байхгүй юм тийм мөнхөт те. Тэр нөгөө нэг дагтад өөрсдөө хипхоп шоунууд дээр зөндөө их очиж өргөдөж очдуулдаг бас. Тэгвэл ингээд хипхоп шоуны тэр үе хипхоп шоунуудын тайзны яд зодоон зохион болж их хутлах шүүг болж юм те. Эсвэл найз нөхөд болж юм тэндээс одоо юу гэдгийг анд тасарч юм эсвэл андгаа тасарч юм гэдээ янз бүрийн юм болдог гэсэн мөр. Тэр тайзны яд болдог гэсэн юу нэр дурсан зүүрэгийн хувьд тайзны яд болдог гэсэн дурсан. Чиний хувьд нэр харахад яг юу болдог? Чи энэ хамгийн айхш амжигтай юм юу харж байгаа? Хамгийн гоё юм юу харж байгаа те? Нэр дэр гостой гоё шүү. Тайзны яд зөнд бүх хипхоп шоунд л оролцож байна. Тайзны хувьд нэг тийм амар юм юм харж байгаагүй. Гайгүй юу? Зодон цөхөн бол харж байгаагүй. Гүй гайгүй шүү дээ. Зүр гараал тэр зодон ч юм болдог гэсэн үг те. Тараад. А тараад бол угаасаа тараад нөгөө үзэгчд хоорондо зодтолдох юу? Биш тайзны яд бүр годгож өгөндөд бол топ таны юг Сос болгож ирсэн гээд эфемер тэр үед би сонсож ирсэн шүү дээ. Тэр үл байсан бас. Тэр чинь нэг ганц хөдөлгөөн болохоо. Яг тэр чинь тухай үед л. Нэг л хөдөлгөөн. Тийм. Тийм баг тийм. Тэр нь өдөр харчсан харчсан. Байсан юм шиг. Хүнж гэрэд өнгөрцөн л та. Гэрэд өнгөрцөн тийм. Яг нөгөө Тэр тайзны хөдөлт бол би түрүүн хилээдсэн шүү дээ. Яг нөгөө ингээл танилцдаг. Аа. Тэгэл дууны хамтарлууд тэндээс үүсдэг. Тийм шүү дээ. Амар. Чи манай нэг дундад дуулчаач гэж хэлэх бах тийм нэр тийм. Хамт дуулж болох уу гэж хэлэх бах тийм. Үүрээ нөгөө бүх үнтэй нэр нөгөө дотт юм чи бас их тийх хаа. Бүх хүмүүстэй нэг гоё ингээд nice. Үүрээд дууны гайд гаргуулах шаардлага үүсэж байж байгаагүй үстэй. Танд шууд өөрөө очиод угаасаа яаж вэ? Тэгээ тэр үед чинь тэгж бэлдэж мэлдэхгүй штэй. Очоод сонсоол тэгэл тэр дөрөл хоолонд орчих. Сонсоод гэдэг чинь тэгэхээр гайд нь гарсан гэсэн үг үү? Тийм, бэлдэж мэлдэхгүй штэй. Тэр аяа сонсоол. Студид дээр очиод сонсож байгаа штэй. Нэг юм дуу хийж байгаа гээл тэгэл студид дээр сонсон тэгэл тэр дорол дуулдаглахгүй. Тэрнээс бэлдэж мэлдэхгүй шүү дээ. Гэхдээ гайд нь гарцсан байх уу гараагүй шууд өөрөө юу яах вэ? Гайд нь гарцсан байх шүү дээ. Гарцсан байх уу? Гарцсан байх шүү дээ. Аа зөө зөө. Мэдгүй ээ тэр үед ч одоо бүр баахан л тий хамтлагууд идэв гэсэн шүү дээ. Хідэн ч одоо яг тогтөж үлдээд явж идэв тий. Амар олон л. Дууны нохоод нь тэгэл үү?
Old school, new school. Бага штэ бууны ногч нэгэд мөнхрийг болсон штэ. Food rhymes, юу юм. X rhyme, food rhyme, юу юм. Аим одоо цөмлөн гарагч юу. Аим их хөдөлгөс тээ. Тэг бүгд нэг нэг юм юу дуу та. Oxygel. Тий, тий, тий. Бүгд нэг нэг юм нэг нэг нөгөө wire болсон дуунууд та. Тий, нэг нэг дуу гоё гоё дуунууд та штэ тий, тий. Чи болгарыг тарганы эх орн гэж мэдв үү? Жинхэн болгар йогурт Балка. Тэгээ тэр үед ер нь амар гоё байсан байгаа байхгүй тий. Тэгээ ингээл дуу муугаа сонсохоор хүмүүсүүдийн нэг юм дурсамж гоё сэтэрдэг шүү дээ тий. Би ч гэсэн яг ингээл хүүхд тахта дуулсан дуунуудаа сонсохоор амар гоё санагддаг шүү надаа. Тий тий. Тэр чинь яг бидний нэг хүүхд тасанда бас бүх дурсамжтай дуунаас таамт хэвж байгаа гоё. Тэгээ та нарын үед нэг юм шудраг бос байсан тий. Одоо тэр арцсан гоё боловсон болцсон гэж би хараад өгтээ. Тэр үед хүнээр дуулуулчаад клипэндээ тоглуулдаг. Тий шүү дээ. Тахилтын. Өөр нэг юм чинь бас наач юм шиг үний юм шүү. Тэр бол надад амар муугаа санагддаг байсан бохгүй миний хувьд. А тэгээд дуучт нь ч юм яаж хүлээж авдаг байсан юм бол. Тэгээд надад ч гэсэн онцгүй санагддаг. Харин тий шүү дээ. Дуулаад тий бас цаг цаваа юм чинь гаргацсан суулаад тий. Тэгсэн чинь клипэн дээр нь ингээд нэг юм шал танихгүй хүн тэрийг дуулаад байлаа гэж тухай удаа боддог байсан шин байлгүй дээ хүмүүс. Тий. Одоо нөө жаац хулан байна. Айгүй их дуунууд дээр дуучин ерөөсөө клипэнд нь орж байгаагүй. Тий шүү дээ манай бүгд үлээж байна. Тий. Ер нь ингээд нэг яг ингээд үнэхээр яг ингээд тэр үеийн эмхтэй хоолойг аваа явцсан дуучтайгаа амтлсан клипэн дээр нь баг гарч байгаагүй. Бас нэр бас тий наач мэс нэг юм муу шүү тий үнэ үнэ. Өстөө. Одоо бол тийм байхгүй тий. Одоо ойлгохгүй хэрэг. Одоо тэд нар өөрөө ч тэгээд оруулыг ийдэж орохгүй л гэж. Тийм үү. Хоёр нандаа байна. Хитэн дуун дээр орчоод клипэн дээр н ороог юм байна. Үнэн үнэн. Тэ. Тийм. Одоо тэр нөгөө нандаа ч юм уу аюу гоё дуу. Харин тэр өөр чинь зөндөө тэр одоо ямар санд нөгөө фанк битийн дуу чи юу вэ? Хайртай юу? Тэрэн дээр ч хоёр нандаа дуулаад байгаа байхгүй юу? Тийм шүү. Тэгэд нөгөө пүүжэл дуу юу гадаг байгаа клипэн дээр тоглоод байгаа. Тийм бас тэр үед чинь тэр үед чинь гэхдээ яг нөгөө клипний зохион бүхэл гаргахаар тэр нь бас тэгж юм л та. За ингэ дээр ингэ чинь гол дүр орч огноороо дуулуулчих юм уу чи ял тэр тэг зохиол шалтгаалж байгаа л та бас тэ. Оо мэдхгүй мэдхгүй. Ямар мэдхгүй шүү. Чи чинь тэг дундаа хамгийн энэ дундаа хамгийн сайн хүүч юм урлууд мэдтэн гэдэг хэлсэн. Тэр тэг ойлгочих тийм чадвар алахгүй ч юм. Гүй харин ямар өвөөгөө байсан юм бэ та нар тэгж юм. Дуулсан дуулуулчны тоглоодохгүй хилээч үрээн та нарт нэг салаад өгч байгаа. Бид нар чинь нэрэ буцаа хэр дээр чинь ремикс дээр клип хийгээгүй шүү дээ. Хийгээгүй тий. Нөө миний дуустал клип бит юм чи. А тий шүү дээ. Аа. Гэвэл фантамимо та ингэдэг. Тий тий тий. Тэгэхээр тий. Аа гоодгүй нэг хэсэг тэр мод ч угаасаа бүх хамтлагуудад байсан болохоор нь л тгсэн болохгүй. Тэрнээс ингээд нөгөө нэг хайрцгийг нөгөө 280 да тий. Тэр жаац улан тэр ямар их дуунууд орлоо да. Тэр нь тэгдэг ус. Тэгэхдээ би бол тэрийг нөгөө зохиол мохолтой холбоотой байх гэж зүгээр. Тийм баа. Би яг зүгээр тийм болохоор асууж яахгүй юм мэдэхгүй болохоор би ч сонсогч юм шүү дээ. Би нөгөө манай чинь нөгөө хүнийх үлдэг тэгжсэн шүү дээ. Нөгөө заяаш тариад өдөр түүд чинь нөгөө тахилтын гэдэг нөгөө тахилт болооны нэг охин ингээд дуулдаг шүү дээ. Өөр өөр хүмүүс зохиол нь тийм баггүй нөгөө хүн ингээд найрж байгаа тэнгууд нөгөө танихдахгүй охин нөгөө яг нөгөө зохиол доо гэдэг ороо явж болох тийм. Тэгэхээр тэр нөгөө зохиол төлөв би болох гэж байгаа шүү дээ. Анзаарч байгаа юм тий. Клип нь анзаарч байгаа юм. Тэ, тийм дээр гэдэг тийм. Тэгэхээр одоо их тийм л юм. Баярагч тулдаг шүү, тэ? Тий. Баярцдаг. Аа, манай баярцдагч супер. Супер, супер хаалаа шүү, тэ? Үнэхээр супер хаалаа шүү. Ээ, базар. Би астай гоё. Яг ингээд баярц ингээд дуулж байгаа гэдэг сонсоо л амрэт шүү. Би тэр нөгөө нэг сайн нөгөө паркинг юунд болсон өнгөрсөн жил бас тоглолтын үтсэн байхгүй дуучин наран баярцдаг. Яг гал ус хоёр тэр. Аа. Ингээд баярц ингээд уусан. Ингээд дөлгөөх намх уус үйж байгаа л дуучин нарын хэсгэр жаал гал болж байгаа. Тэгэл тэр хоёрын хасал. Үнэхээр жаргаж үтсэн тэр тоглолт. Тийм ээ. Стогой. Стогой. Яг гоё тайвшруулдаг шүү дээ баярцсан. Тэрэн шиг нөгөө нэг өөригийн тоглолт би бүх хүний хувьд дурсамжаар аялсан гоё тоглолт болсон болол гэдээ яриулах гээд хахад тайхгүй байгаа байхгүй. Тэр чи гоё. Гоё гоё болсон. Би сонссон. Тэр чин дээрээс нөгөө хүмүүс амар стори мөрөө хийсэн юмс яасан юмс тэр үтсэн тэр. Ер нь бол чи ганц чи хамгийн анхны ганцаар авлаа. Тийм. Тийм. Яг тэнгуй яг тайзан дээр яг хамгийн анх удаа яг гаванцаа. Тэр хүмүүсийн ганц тоглолт хийх гэдэг амир чанга ууз харин тийш тэгээ. Амир цогоо тийм. Тийм бэлтгэл нөгөө дуугаа бэлдэн зарим одоо шинэ гарсан дууныхаа үг мүү гэж хэлж өгч юм тий. Бас л чанга байсан шүү гэж. Чанга шүү. Тэгэл нөгөө баян дуулддаг ус нөгөө хуучин дуунууд нь ингээд дуулаад хамтлагууд ирж ингээд оролцоод дуулахад фэн нөгөө сонсогчд хамт дуулах. Тийм би ч юм болохоор яг нодлонгийнхаа тоглолтыг
миний одоо яг 9 сарын 9-нд хийжсэн тоглолтын дурсамж амжилт гэдэг нэртэй байсан. Тэгээд яг эхнийхэн хэсгийг болохоор гайсын төсөөх одоо миний тоглолтыг яг найруулгын дээр байгаад тийм тэгээд бас Flores гэд production яг тухайн үедээ миний одоо бүх реклам сурталчилгаа тийм тэгээд бас яг сүүлд нөгөө шинээр зохиогдож хийсэн бүх дууны клипүүд хийсэн манай дүүнэр байгаа. Тэгээ ерөнхийдөө бас тодорхой хэмжээний нэг баг хамт олон баг болоод ажилла тийм ажилласан л та тийм. Тэгээ тоглолтынхаа эхний хэсгийг би одоо амдирал гэж нэрлээд тэрэн дээрээ болохоор одоо яг өөрийнхөө яг соло яг нэг дангаараа дуулж байгаа уран бүтээлүүдээ яг үзэгчдэд хүргээд хоёр дахь хэсэг бол мэдээж яг хип хоп хэсэг. Мөнхөт ирсэн үү? Мөнхөт ирсэн ирсэн. Би нэг арай за мөнхөттэй та хоёр дуулаг өөр хэд дуудсан юм бэ? Яг тайлбар гараагүй. Юу нэг одоо 13 оноос хойш гэдэг хэрэг шиг нэлээд бас 10 жил болсон юм шиг байна. Тийм яг хөө тэгээ завсар дундуурныхаа нэг ганц нэгэн ганц нэг одоо арга хэмжээ юм биш үү? Яг тайзан дээр мөнгө утсаага буцаад ингээд тэр дуунуудад дуулах гоё юм шиг байна. Тийш тэгээ одоо дээрээс нэг балхаахын дуунууд чинь амар диапазон өндөртэй тэгээ бас ерөнхийдөө нэг хоолойны бас жоохон цар хүрээ шаардсан гэх юм тийм. Тэгээ тэр дуунууд бол одоо юу гэдэг нэг дуулахгүй удсан болохоор зарим нэг үг мөг нь мартчихдаг юм уу тэгээл урсан бэлтж байгаа л тус гоё л болсон л да. Мэдээж яг гоё л да. Ингээл хамт уран бүтээл те хийхгүй дуулахгүй байж байгаа гоё урлагаар ирж бас дуулсан. Дуучны жаад уусаа тайзан дээр тоглолтын нэрч гоё юм байна. Дурсамж амьдрал гэдэг бол гоё шүү дээ. Яг ингээд дурсамж арна айлвал нэг амьдралаа ингээд тийм тэгэл одоо тэнд байгаа одоо юу гэдэг нэг тоглолтын гоё орчин бүрддэг шүү дээ. Юу гэдэг те. Тэгээ бас тэнд ирсэн цугларсан хүмүүс бас одоо хэсэг хугацаанд ч гэсэн гоё хөөхт нас руу очдаг юм уу тий гоё одоо дурсамж руу эргээд очиж чадсан бахал гэж боддог. Ягаад тэр ингээд нэг дуу сонсохоор нөгөө нэг хүмүүс чинь ингээд тэр үедээ очдаг шүү дээ. Очдаг шүү дээ тий. Тэгэхээр ялангуяа одоо тэр хоёр дахь хэсэгтээ бол яал тул шууд саад руу очиж шүү дээ. Чаас ийм бодчихвол тэнэгтээ төрүнсөө шинийгээ суудсан юм байна. Би зүгээр хэд бод. Нэг дурсамж руу. Гэхдээ нэр ер нь ингээд дараад нь сурал сонсоход бол одоо юу гэдэг нэр сэр ингээд сурал сонсож байгаа шүү дээ. Чиний тоглолтын дараа бүгдээрээ энэ тэнд одоо ингээд үргэлжлүүлж яваал. Одоо юу гэдэг чинь амар гоё настер юм биш үү тийм ээ. Ер нь тоглолтууд тахаар юм гэдэг шүү хүмүүсээ. Тэгээ тэр чигээрээ үргэлжлүүлээд ингээд шинжгүй яваад. Мэдрэмжээрээ. Тэр чинь гоё л тоо. Юу нэ бид нар ч гэсэн хаяа нэг жилдээ нэг ганц хоёр удаа нэг тийм гоё тоглолт үзээ тэ тэгдэг шүү дээ бүгдээрээ тэгэл яг гоё найз өдрөө тарвал чинь тийм гоё тийм юм хамгийн гоё ер нь нас явахаар одоо ингээд бас нэг одоо яг ийм насан дээр ирэхээр 30 40 нас мас дэрэнгүүд байр тийм шоуд удаа чадахгүй шүү дээ хүмүүс тийм үстэ хаяа нэг найз өдрөө жилдээ нэг хоёр удаа нэг гоё яг ийм хамтлаг дуусчдын тоглолт тийм нэг тийм гоё арга хэмжээнд л ганцхан тийм чадчих байхгүй бөөнөр уурцаад за цөмөр дэрэг үзэж за бөөнөр нийллээ бүгдээ тэрээ тэнийгээ үржүүлээ тэр чинь яг оройч ба шүнжэнгөө болтгохгүй. Магаш нэр босч чад чинь үг гэдэг. Би чинь тэгээд юу яасан? Одоо яг хоёрдугаар хэсэг дээр ирж дуулж байгаа хамтлагуудтай ер нь бол тайз майзан дээр баг ихэнхтэй нэг хамт гарч дуулж байгаагүй. Аа зөвхөн дуугаад болсон. Тийм, дуугаад болсон. Тэгээд анх удаага тайзан дээр хамт гарч авч шинэ гэж юм хэлээ. Янз янз л байсан. Тэр хүмүүс явж гисэн за зарим нь ч одоо ч итгэдэг нэг тайзан дээр байгаа. Зарим нь нөгөө тайзан дээр болцсон те. Тийм дээ одоо яг ирсэн ихэнх нөгөө хамтлагийн залуучууд чинь бүгдээрээ ингээл нөгөө амиа хувигаа ажиллах бодлоо одоо урлагт бол байхгүй. Тухайн үед яг хүүхэд байхдаа тэр дуунуудыг хийгээл орхицсан. А тэр дуунуудад нь одоо яг бидний үеийн залуучууд бол гоё дуртай ах жишээ ч юм уу те. Тийм шүү. Тэгээ ямар ч сан я олох гэж өстө бөө юм болж байгаа юм чи. Ирэл сурал болол тэгэл заримтаа нь ямар ч холбоо ахгүй. Контакт байхгүй тэгэл ямар ч сан олсон. Тэр продюсингийн баг бас нэлээд завгүй байж байна. Тийм тэгэл нэг тоглолтын ард чи амжигцсэн юм л ш та. Тэр нь ирж гинүү энэ нь ирж гинүү уцаа авч гинүү яа уцаа авахгүй юм бол ирж байгаа юм бол үгүй амар төвшөртэй бас тоглолтын ард чи тий. Олон тоглолтын чи хамгийн нэг хүндрэлтэй хэсэг нь тэр ш та. Одоо бас ирэхгүй байвал яах вэ тий. Ирэхгүй байх магадлал нь өндөр учраас тэгэл Манайх бол тоглолтын өмнө угаасаа хилцэн учраас амьд хилцэн болохоор. Тэгээ манайх бол яг тийм тоглолт муулт дээр хилцэн амьд тасдан бас нэж байхгүй. Тийм шүү дээ, тийм тийм. Нэг ч үгүй тохиолдож гараа байхгүй. Тэр заав заав өгөөд өгөх шүү дээ. Тэр хилцэн дээр л дээ. Тас нуурын зэрэглэлийн юм чинь тэр зэрэглэлээ барихгүй л гэдэг тийм ирэхгүй ш. Тэгэхгүй л болохгүй л да. Яг л нөгөө энэ тоглолт бид үйлсэн нөгөө яах вэ? Манайх чинь. Яах вэ? Угаасаа тэгээ. 2-3 сар ингээд зогсоо зайгүй ингээд нүд цэгээд амрыг гэдэг өнөрөө тэгээд
амар тоот тусад амрыг амарсан л гэсэн. Тэгээд харсан. Хэмээд би мэдэж наа тэр үеийн чинь хамт байсан. Тичи хамт байсан. Чи уугаад байсан. Сингапур Мингапур гэсэн зэ. Яалаа нэг явчих яалаа. Бари явчих яалаа. Яг удаа мартчихжээ. Явцсан. Явна гэж хэлжсэн чи явцсан байсан. За тэр нөгөө юу Дээр тэрийг үнэ. Одоогоос нэг манай цаг саний яг нэг тоглолт дээр очиод одоо өнөөдөр чинь манай тоглолт болно. Ялт бол ерөөсөй бэлдсэн шүү дээ хуйгаад чинь. Тэн. Одоо нэг яг тэмдчихээ ягаад гэвэл ингэдэг байхгүй гоё юм. Одоо ингэ очиод тоглолтын тим газар очилоо шүү дээ. Яг тэр үеийн чинь найзууд хороолтынх нь одоо бүгд тэр хамт бэйждэг байхгүй. Чончром. Оо за чончром. Өнөөдрийн тоглолтод нь амжилт хүсээд гурлаа чончром гэдэг нь манай Everyday International-ийн оролж ирдэг сөөж үг. Энэ ялт над ягаад энийг өгөөд байгаа гэж. Наачаа солонгос дуусах шв. Наачаа наа солонгос надад дөрөвд тулцчих тийм нэг. Тийм үү. Гааж чи бол нууд үү. Чомчруум гээд 8 төрлөөр гарч байгаа юм сөөж үг. Гүзэлзэг нэрс алим йогурт, энгийн алим манго, цитрон, тоор гэсэн. 8 төрлөөр гардаг. Тийм үү. Бүх сүлжээ дэлгүүрээр хөдөлталж байгаа чомчруум сөөж үг. Ма гашуун мушуун бисүүрийнх нь зүг нэг 20 энэ ч нэг 20 грамм дуусах юм байна тийм. Тэр нэг гожим санагдаж байна тийм. Тэгээ амсч уу амсч. Би ихтэй нэг сайн дагуул сарыг л муугаад бол. Үнэ үнэ. Энийг дагаад одоо бас ч ганц хоёр бас ганц сөөж өмөж юус. Ганц сөөж өмөж тэр чинь миний нөлөө байхгүй. А чиний нөлөөс юм болохоор би эйз эргэл мэрэл гэдээ би ч юм бас өөрийгөө тэгж бодох гэдэг. Буруу ханд авах гэдэг байхгүй. Чиний нөлөө чинь сөөж өмөж болчиход байна тийм. Тийм тийм. Мөн энэ миний найзсан. Амдэр зөв нэг сөөж татчихад зүгээр шүү. Эрүүл мэндэд хэрэгтэй гэсэн шүү. Тэгэхээр чинь. Нөгөө эрүүл мэндэд зин дэ яхав зүгээр хай хай ингээд нэг татчихад буруу юм байхгүй чи одоо хэд наслаа ч үлээдээ. Энийс. Дээр үүд чи өөрөө л ихсэн шүү. Саад маа гэсэн хэлээрээ. Дээр үүд чи төгөөсөө 40 төмөс шүү. Үгүй ч хэрэггүй. Одоо би бол бас жоохон байчмаар байгаа байхгүй. Тэгсэн чинь явуулчих гэх юм шиг ямар хэцүү юм бэ. Харин тийм. Хэд хэд ч наслаа хүлээдэг. Чаа баг багт ч нэг 40 төмөсөө өгшөөр гэдэг үсэн. Тэгдэг үсэн тий. Тийм шүү. Айн өгшөөр гэдэг. Бидний ахнаар махнаар үзэн. Одоо яг бид өөрсдөө 40 төр ингэ төхөөд гэсэн чинь яаж ийн? Би ч одоо яг 40 төр шүү. Тэгэхэд юу жоох охноор л шүү. Би жоохон жоохон залуугаар бандаар л шүү. Наа чим бол гэсэн дээр насанд бол. Ха. Энэ нөгөө яг ахааг бол хагаараа л байна. Харин дээр ахаа миний ах. Тэр чигээр ахаараа байна. Миний ах хоёр. Хит наслаа хүлээдэг миний ах. Цагаан сар магаан сараар ирж золгомоор байна. Золгоно шүү дээ. Найд нь чамаг нэрээ цагаан сар хийдэг болсон байх. Золгоно. Тэр чинь Монгол би бол Монгол эс. Монгол ёсороо хүн ахал бол ах. Тэгвэл би нэг най цаг нэг чи гэдэг юм хамаагүй. Цагаан сараар хүн Монгол ёсоо үзүүлэх хэрэгтэй таахгүй. Тийм. Тийм биз дээ. Тэгээ өнөө. Чин залгаж ийн гар дээр доруулах ёсон гэдэг чинь тэгэл хин нас юу хин яв гэл тэр бүх юм тодорхой болчихсон. Тэгээ сайн судлаа. Яг цагаан сар ихэд яах ёстой юм те. Тийм. Судлаа. Чи одооноос судлахгүй л ерөөс нь ойртцсан байгаа шүү дээ нас чинь. Яавал ачтай гарах уу? Яавал адагтай гарах уу? Тэр бүхийг судлаа те. Яавал тэдний золгол юу вэ? Бүгд амар сайн тооцоолох хэрэгтэй. Ялт бол нэг олигтой юм байр золохгүй хаа. Өөрөө бол хоосон л орж ин. Тэгэхээр хойгоо орчих. Тэгэхээр хоос орж ирсэн амар идчих уу хойгоо. Тэгэхээр тийч би боцолохгүй болохгүй. Хойгоо орж ирсэн баттын нэг шинийм донгоолж байгаа юм. Газар. Газар тий. Тэгэхээр би тийм мэддэг байхгүй. Тэгэхээр зүгээр юм донгоолохгүй тий чи бор юм донгоолох тий. Хаа нэг дөдөфиг юм байна. Тий шүү дээ. Тий тий шүү дээ. Номаныг нэг дөдөг нэг би ч ариг уудаг ариг цогдуулдаг тий мэдэн шүү. Аха тэрийг уучихъя гэдэг юм. Тэгээд тий чи хідүүлээ. Тэгээд би битүү шидэх гээд байгаа юм байна. Игт нь одоо тий нахийн цогдуулдаг нууд юм уу яа. Өөрөө алгаа гэдэг. Тэгэхгүй л нэг үү. Яг энэ нэг юм чи бас худлаа бас Монгол ёс сус бид түр худлаа нэг 5000 төгрөг бариад авчих юм байна. Дараа нөгөө наач санаатай шүү дээ. Би золгосон уу донсон мөнгө өгсөн үү өгсөн гэдээ наач тиймэр шүү дээ. Тэг тийм нөгөө ногоон биш ингээ улаан мөнгө хаад чи айгүй үү дээ. Ваа. Япон гал. Япон кола. Байчд юм да. Ер нь ингэж нэг одоо ингээд үр урлагт ингээд одоо 20 жил болсон. Тэгээд хоёр ч юм баг ижлэх 98 99 он гэсэн юм байна. Тэнгүүд ингээд урлагт олон жил болсон хүмүүс ингээд жоохон дүүнэр гарч ирээ те урлагийн дүүнэр чи ч юм уу ингээд нэг юм үеих ингээд харьцахаар тэр дээр дургуй үрж гинөө. Жоохон тэр респектгүй гэж хэлэх гээд байгаа. Яг бол үеийн тим учраас. Надтай гэхдээ тийм үрсө болж байгаагүй. Болж байгаагүй. Харцсангуй гаргав шүү дээ. Үр хичээл гэдэг чинь тэгэхээр хүндлээд байгаа юм л үү, тийм ээ. Тийм л баг, тийм.
Ерөөсөө хоёр юм байх гэсэн үг тааж. Эсвэл хүнлээ тэр эсвэл хөшөөл тэр. Ерөөсөө хаач чирэн гайгүй шүү дээ. Тэр тал дээр. Тийм бах анча харахгүй. Би ч өөртөө бүх юм баг баг хаас юу гэсэн хизэнэл үрээсэн хизэнэл бааж гэсэн. Бас гайгүй байхгүй бид. Тэгсэн чинь. Ерөөсөө баа одоо ерөөсөө гэтээ одоо гарч ирж байгаа. Амдаа хавчлаа шүү. Хамтлагч юм уу дууч юм амар азтай шүү дээ тий. Тийм. Бүх юм нээлттэй болсон. Билэн болсон байхгүй. Билдэд өгцөн. Өнөөдөр нэг дуу хийхэд маргааш шууд мөнгөөр дуулах боломжтой болсон байхгүй. Тийм шүү дээ яг үнэ. Петри үйд бол яг бор зүрхээр үсрээл нөгөө FM байгаа шүү дээ. Тий. Тий. Мөнгө авч дуулах ч бас их дуулчих юм ашиг олж гисэн байх шүү. Тийм тийм тий. Ашиг олохыг бол би л ав санд бид нар яг би нэг юм хийжсэн. 10 хүн. Гүтэ яриад байдаг гэсэн. Энэ үтий үргэж ингэ шүү дээ тахгүй. Та шаттай багтаа гэж ингэ ойлгохгүй. Тэгээд дуун халаалаа гаш бүх дуунууд нь намаад байгаа зэмэг гарцсан. 5 жилийн өн концертын дээр нэг анхудаага нэг ашиг авч утсан шүү дээ. 5 жил хоосон ингэ явсан. 5 жил дэс их ашиг авсан байж тээ. Биш ханхны ашиг гэж. Одоо 25 жил. Биш. Биш. Хамгийн анхны ингэ нэг мөнгө олж үтснэ бид нар яг тоот тусаад ярьсан. Яг хөө тийм ээ. Гү шинжгэдэг бас ашиг болж болд юм энэ чинь шатахгүй гэж болд юм ба штэ гэдэг дандаа шатчих юм чи. Гур хаширцсан уу? Гур тайзан өөрөө зүүн гэж юу гэдэм бэ? Тэр монитерээс ярьсан штэ. Монитерийн тохиолдолд нэг боксер ингэн дэр игээд тоглолт дуусаад тэр өөртөө гуруудаа гэж бодсон. Тухайд амар их туулаад орчдөг ус те. А тий дүрэлт туулаад дүрэлт туулаад шатдаг. Одоо жишээ нэг Марин Керигийн Крисмсийн дуу жил болгоны Крисмсаар ингээл билборд гарч ирэл. Дүр өрнөж дандаа нэг. Нэгдүгээр өрнөж гарч ирэл. Тэр чинь тэр болгонд ингээл хүн рүүгээ мөнгө очиж байгаа шүү дээ. Монгол тим систем маань бүрдээг байгаа учраас яг дуучид маань яа харахгүй энэ бол тал дээр нөгөө зөте та нарынхаа талд орж орох ёстой. Тийм шүү дээ. Зөндөөл дуунууд одоо хийж шүү дээ. Манай карьер үл юусоо юм ихгүй шүү. Байж байгаа л ээ яа шижил болоод байгаа. Хилцэн байл шүү дээ. Дуу нараад хилцэн. Саяхан нөгөө фэйсбүүкээр өнгөрсөн 7 өнөөр яваадсан юм. Дуучин тэр трийг авч яхаар баг тэрний хооронд ажилчтай прус өгчвөл Дээр гэдэг юу харсан бохгүй юм. За би тэрэн дээр бас яг сонсогчийн үс болоод байна. Тойр тэрэн дээр ингээд яг дуучдын хавас хэлээч. Яг тийм постиг хараад юу гэж бодгцэн. Гүүгүү. За би өөрөө тэр плюс хүчиг хэсэгч ажилчтай гэсэн юм. Тийм, ажилчин да. Ажилчин. Тийм, нэг ажилчин даа юм тест. Тийм. Тэр чинь өнгөрсөн жил нэлээд 2 жилийн өмнө ч пост авсан. Тэр 1000 ирж баярлж байвал тэр чинь 1000 л гой баярлуул гой биш юм. Мэдгүй зүгээр чамаас юм асуухаар зөрүүлээ юм асуудаг. Энэ чинь нөгөө тогтцсон юм л да. Соёл урлаг гэдэг чинь хүмүүсчин гэж баян компани бас тэр нөгөө ажилчтай шинэ жилээр л хамгийн том пар бийж Париж баярлуулдаг шүү дээ. Ямар ч газар тэр гүцэх пар шинэ жилийн парыг гүцэх парыг байдгүй шүү дээ. Хамгийн байгуулалт. Тэр чинь жилдээ нэг удаа тэнд зориулж хүмүүс яаж юм бүсгүүчүүд маань тэнд зориулж дрэс бэлдэж юм. Тэнд зориулж турж юм. Яг бодит юм шүү дээ тий. Ирчүү тэрэндээ зориулж юм. Тэд чинь байгуулга оныхоо хамгийн шилдэг ажилчны шалруулж юм. Хүн болон тэнд чинь фана тэрнтэй хамт дуучдаг улам гоё хөгжөдөл тийм шүү дээ. Тэр чинь Монгол биш. Дэлхийн жишг шүү дээ. Орос бүр тэрнтэй супер Америк яадаг үлээ. Паринууда яаж идэг үлээ те. Хамгийн дэлхийн хамгийн тухайн жилд авч байгаа дуучлал төр том шоунд орчдуулдаг шүү дээ. Одоо шоунууд те. Тэр чинь яг энэ дэлхийн системэл дагаа явж байгаа хөөх бид нэр. Тэрнээс тийм гаж зөвхөн Монгол дуу систем биш шүү дээ энэ чинь. Яг хэ бид нар юм зөвхөн гоо чи яг л тэнийхээ дагуу л явна шүү дээ. Хүн тэгээ жилд ганц баярлахтаа тэр гоё хамт дуучтаа Яг тэр жилдээ нэг удаа л харагдчихж байгаа шүү дээ. Яг тэгэж юм туу. Тэгэхээр би бол тэр. За, үүрэг авд. Уу арай яг л адилхан. Яг адилхан уу? Тийм, яг адилхан. Тэгээ шинэ жилээр одоо юу гэдэг нь байнга л ажиллаа гэж байгаа юм уус шүү дээ. Тэгэхээр бас одоо юу гэдэг нь жилд ганц удаа одоо тэр бүсгүүчүүдтэй тэр одоо залуучууд, эрэгтэйчүүдтэй юу гэдэг нь бүгдийн амар гоё болцноор харагч мас гоё үз дээ. Шинэ жилээр Чи юу нэг прус гэдэг талд нэг удаа мөн. Өгөөгөө. Прус би тип постыг харчаад тэр үн тэгж хэлмээр санагдаадсан байхгүй. Тэгвэл чи амьдралаасаа урлаг спорт урлаг хоёрыг тий хасчих. Тэгээ амьдраад үз. Зүгээр амьдрамааргүй амьдрал байхгүй шүү дээ. Тим биж яагаад ингээд байгаа юм бэл гэж зүгээр бодоод өнгөс. Би чи энэ тал дээр нөгөө Алуу тэгээ бичих үү? Хүний хөдөлгөөс салахгүй. Хүний амьдралаас хүний амьдралаас. Одоо ер нь жоохон маа бааж хэлдэг. Жоохон үний имийг хэлж шүүмжлэх гэж явахгүй нөгөө бүхэн таалагдах гэж. Попрддаг нь жоохон ихтэй байгаа болохоор ер нь. Гэхдээ яг саялт ялцтай. Би ялцсан ийм ухаан амтай юм гарна гэж энэ үнд олон жил. Ман энэ ухааныг саднаас олж. Саднаас олж. Саднаас олж. Саднаас үгүй сүү. Нэргээс урлаг спорт хоёр. Засан газар. Гэхдээ нэргээс урлаг спорт хоёр бас зүг зөв хүний амьдралаас авч удаа. Ямар үйлдэхтэй байх бол зүгээр боддоо ёо. Тийм шүү дээ. Дурсамж байхгүй шүү зүгээр. Тий. Зүгээр дурсамж байхгүй. Хүүхд тас бас бүх толгой сүлж чинь урлаг спорттой л холбоотой шүү дээ. Хүн нэг өгдөг гэж би нээр ижилсэн. Хүүхд нэг сонсдог хэрэг.
тийнейжер өсвөр насанд тас. Энийг илэрхийлдэг хамгийн том киноны жишээ бол Walking Dead байхгүй юу? Walking Dead байхгүй юу? Амьд төгтлөө. Тэр кинон дээр амьдрагч амьд үлдсэн хүмүүс яаж нэ гэхээр ингээд амьдрах гад амьд үлдэх гээд нэг доороо ингээд цугларч явах. Тэр хүмүүс ямар үе тайвшир гэж хөгжим сонсож байгаа үедээ ингээд тайвшир нөгөө стрессээ мартаж гадаа байгаа хөлтлүүдээ мартаж байгаа байхгүй юу? Энд чинь юу гэхээр хүний амьдрал өөрөө мэдлгүйгээр энэ спорт урлагч амар их тайтгарлыг амар их стрессийг ингээд тайлж яадаг байхгүй юу? Тэгвэл тэгчээр эргээгээ тэргийг нь өгч байгаа би нөгөө эргээд хошин урлагийн одоо ингээд л маад байдаг тий. Одоо эргээгээ ингээд дуучтынхаа үнцний ингээд тэр жоохон буруу л гэж хэлэх гээд байхгүй юу? Хүн ер нь нөгөө төрөөд нөгөө би хамгийн эхлээд нөгөө юунаас эхэлдэг гэсэн чинь хүн ээжийн бүүмийн дунаас эхэлдэг гэдэг ш ээж хүүхдээ унтуулах гад бүгэ гал ингээл тэг. Яг төрөөд хүн яг тэр дуутаа танилцж эхэлдэг байхгүй. Хамгийн эхэлж одоо тий. Ээж тэрүүнд унтаж эхэлж дээ. Тэр тайвшиж эхэлж штэ бүх зүйл. Тэгээ тийм зүйлийг үгүйсгэж ивэл тэр бол тийм биш. Нэр өөр хүүхдүүд бүгэ хэлэхдээ дуулж өгдөг юм. Дуулдаг юм. Тэгээ ээж дуулах штэ. Дуулдаг. Ээ их хүн тэгэл байлгүй дээ. Тэгэл зохиогоод дуулна штэ. Зохио штэ. Гэтэ тийм амар юм зохиод гэнэ. Саатанда. Айта айгу хамаагүй өөрийн шүгэл тэгэлтэр чинь хүүхдээ мэдээж тийм мэдэмжээр гоё хаа нэг би сая ингээ баажиг бүвэндөө гэдгсэн чинь YouTube дээр ингээ бүвэндөө янз янзаар дуулсан юугаад бид нэг жисэн охиндоо сонсох байхгүй тэнгууд танаа хүүхдүүд болоод жишээ нь анцтай байхгүй ээж нь өөр юм гоё намуухан дуучин учраас тэр дуугийг ч гоё дуулж өгч юу гэдэг бахаа л гэж бодсон байхгүй өнөөдөр өчтөр гарч ирдэг гэсэн мараш шишм баажи яах гэдэг Я монтара гэдэг. Монтара яаж нэг л ажилтаа шүү. Шарал толгохтой хоёр талаас гэсэн. Хүүстэрна, охинстэрна мот. Эцэгээ тэмээ ундах гэдэг. Эцэг ээж магастаа. Йоо даас гэсэн. Ялд саадад ярих бахтай. Юу л үлдэхтэй. Тийм л бах. Тэр нь тэгээ ээж хүний ажил энэ аягүй хэцүү ажил дээр тий. Хүүхд жоохон бах бүр чи яг тэгдэг шне за нэг энэ нэг за нэг ядаж нэг хүү хай гэдэг мэддэг болчоосоо гэж эхлээд тэгдэг ш хүүхдээ хэрнээ ядаж нэг ойлгодог болчоосоо дараа нэг алхдаг болчоосоо дараа нэг энэ нэг надтайгаа ярддаг болчоосоо гэж бүх аав ш гэдэг штэ тэгээд тэрнээс ошуул тэгээд оо энэ баг цаг энэ бол зүгээр юмсэн ингээд гинэ за тэгвэл ч учиртаа да гэдэг гинэ аав эзнэр нөгөө дөнгөж нөгөө ээж ав болсон хүүхдүүдтэй хэлдэг гинэ за нэг хөлд ороод хол учиртаа да Хүлд орго за хилд ороод тол учиртаа да. За нэг цэцэрлэгт ороод тол учиртаа да. Сургуульд ороод тол учиртаа да. Их сургуульд ороод тол учиртаа да. Ажилд ороод тол учиртаа да гэж. Дандаа тий. Тэгжээд л ингэдэг нөгөө ээж аав нарын насны яваад гэдэг. Тэгэхээр учир юу нэсээ дуусах гээд байгаа. Гэхдээ тэрнээс ашууд учир нь баг дими юм шиг санагдаад явчих шүү. Тэгэхээр нөгөө хүүхэд жоохон багтаал хөөх нөгөө баг асуудал том болсон том асуудал гэж үнэндээ үнэн шүү яа. Баг багтаал юм яг одоо ингэ анзаахад баг багтаа л хөрөх юм байна. Баг багтаа л гоё юм байли. Уул нь бол нөгөө бид нар залуу хахад баг багт хэцүү гэж боддог шүү дээ. Том болчихсон, том болчихсон гэдэг шүү дээ. Аа. Том болчихвол. Би ч одоо баг багтаа л дэр юм. Тийм. Одоо 10 жилийн дараа гэдэг ч юм уус тий. Тан том ч ийдтэй. 15. Оо, одоо яг асуудал нь томорч эхэлж байгаа юм шүү дээ. Одоо дандаа том том асуудал. Тэр чинь асуудал юусаа гарч ирсэн шүү дээ. Дандаа том асуудал гарч ирсэн шүү дээ. Одоо тэр нөгөө одоо ингээд сургууль соёл яг уу ягаад оройтод байна оо. Тийш. Охин хүүхэд яагаад вэ нэгэд байна гэхэл нэг тийм асуудал эхэлж байгаа юм байна. Одоо үгүй одоо үргэлж эхэлсэн баг шүү дээ. Тэгээ ер нь одоо тэрэн дээр юм одоо тоо ч нөгөө хойлоод нөгөө том хүүхэдтэй нөгөө хүмүүс учраас одоо ингээд үерхэл нөгөө найз залуу яг тэр үе нэрж байгаа байхгүй. Тэр үед нь тоор яг яах юм. Манай томчин болохоор хүү. Аха. Тэгээ хаяа ингээл ээж тгсэн чи ингээд ингээд гээд өөр хэн бас хувийн юм ярьдаг тэгэлт зүгээр зөвлөгөө өгдөг. Аха. Их хориглдгүй шүү дээ. Аха. Зөвлөгөө гэдэг нь миний хөө гондомоо хэлээрээ. Биш биш одоо ингээл нөгөө охтуудын талаар асууж байгаа байхгүй. Тэгээ яг тэр үерхлийн талаар асууж байгаа шүү дээ. Тэгэхээр нь өөрт нь яг одоо надаас юу асууж ийн яг өөрт нь тогрсон тэр хариултын тэгүүл ингээд ингүүл ингээд миний хөө ингээрээ тэгээрээ. Тэгэл яг одоо нөгөө ойлголоо тий нээлттэй ерөнхийдөө ойлголоод хилчдэг болохоор хайрцсан уу бас хүмүүжил гайгүй гэж ойлгохдаг. Шин цаг үе ээж аав одоо та хэцүү гайгүй шүү дээ. Ер нь бол их амар хуйхан асуулт ингээд зүтгэ оролцоод байдаг шүү. Оролцоод байдаг. Тий. За тэр одоо яа юу гэх юм бэ гэж хэвчээ. Өөртөө тэгээд өөртөө тэгээд ер нь яг нэг хүмүүжлээ гэрийн бүлэгийн хүмүүжлэн байхад бол гай гай болох гэж бодсон шүү. Тийм шүү тий. Хүмүүжлээ гэж хэвчээ. Нөгөө нэг одоо ингээд ангууд хоёроос ингээд асуулт энэ шин цагийн аав ээж юу аахгүй хүмүүстэй ярилцах юм зайлуулах нь чөлөөтэй өөр их нэртэн зөв. Бидний үед чи болохоор манай их нэр тэгдэг. Одоо би хатамэж байгаа шоолоод байхгүй.
камертоны чөлөө номын талтын дуу сонсож ин өрөндөө сонсоо хөвчсэг нэг зүгээр хөвчм мэдээч чи хайр дурлал муу та гэж ари учирлого багхан шиг галзуураар тоосоос тийх хөдөлө тэгсэн гэдэг юмахгүй одоо өөр тэр гэлэхэр манай хатан мэж зүгээр ичээж юу байгаад байд юм тэгэхээр тэр чинь бас юу аахгүй цаг үе өөр ингээд одоо ингээд ялцсан яг нэг найзуудтайгаар ялцсан юм шиг гоё юм ялцдаг болцсон шүү дээ хүүхдүүдээ том болчихвол 18 7 8 хүрээд ингээд хамтдаа чөлөөтэй ой ингэж байгаа шүү дээ аа оо тийм үгүй за яаж ингэ ингээс ав таа тэгсэн юм гэсэн үг л яа тийм гоё гоё болчих юм биш шүү дээ тэр бас нөгөө нийгэм бас юу одоо нийгэм тий тэгэр бас өөр болж байгаа хоёр тий нөгөө юу байгаа тахгүй 40 гарцсан гэсэн залуулаг байгаарай л гэдэг байгаа тахгүй би бол хангалттай залуу ах уу тий тартнасаа өгөөч бач би нөгөө ахиад бас би тартнас юм нэрэн залууч таг нэ тий нөгөө хацсан залууш хөш хүмүүс хийдэж байгаа шүү Holy branding. Манай нэ Holy brand бол томорцоо. Манай Holy brand бол одоо яа нэг манай баажи ялцд орсноос хойш одоо энэ нааша цаашаа энэ матууд гахааг бол алж байгаа. Энэ бол ерөөсө 15 20 минутанд л ерөөсө чигнээд яг хятад амтахгүй яг стандартсан би яг бид нар бүх юм бодо дотор үүдэг матууд байгаа. Бүгдөө дотор үүдэг байхгүй хоёр амзын. Тэгээ энэ зууны чигнэх юм гээд. Матууд бүгдөө дотор. Хадаад бол. Энэ зууны тренд гэсэн байхгүй. Айл дэвж байгаа үнийг аюух авсан. Тэгээд энэс бол манай Holy brand одоо үйлдвэр мүлдрээс яг хуйми үгийгэл байгаа. Ахгүй ээ. Тэгээд тийм байгаа. А дээрэс нь тий хоолыг аваарай. Бүх гад бүх сүлжээгээр загадчихж байгаа шүү юм. За дээрэс нь нөгөө хотын хамгийн гоё тарт by Harry гэсэн. Одоо чиийстэй яг суур уулна да энэ ч. Чиг суур уулна шүү. За. Одоо чим. Энэ чиг суур уулах юм уу хэмт. Ер нь суур уулах юм чи юу юм бэ? Пив. А ятаа. Жохон бичгээд пив гэсэн. Нөгөө пив л яг. Мөр оролдог бах та. Юу? Юу оруулдаг бах те гэсэн. Оруулдаг шүү дээ. Уугаал гэдэг үсэн шүү дээ. Миний мэдлэг намайг олоо мэдлэг пи суур энэ дод худлаа яриад байгаа. Зарим эмчнэр бол зөвлөдөг л ах. Тэ зөвлөдөг шүү дээ. Толомгүй те. А энэ одоо яг одоо эдэн мэд чинь яг нэг сүм бүтээгдэхүүнүүд эдэн мэд чинь одоо энэ пичээ мчээ юм чийг суур болдог шүү дээ. Экос. Эрүүл амьдралын ус. Гай гомд яг зүгээр яг эмгтэй байсан бол зүгээр зур саахгүй басах гэж явах байсан юм. Зүгээр саагаад маа бааж уу гадах та гэдэг. Маа хуйгаа гадаг юм шиг. Би тэр ойл үсэхгүй л байсан яг тааж гисэн. Хүүхдтэй гүлжил нэмэл зүгээр. Тэрийгээ зүгээр саагаад л чамд нөгөө. Эдийн зүгээр хуйгаа чи зүгээр дах дагаад байна. Ид ч уугаж байгаа нөгөө дандаа тийм сүү үе юм хүмүүс ид ч уугаж авчлаа чи. Чи яасан бэ? Чи зүг штэ. Ямаа нэг өнөөдөр нэвтрүүлэх чинь айгүй тийм сүү оруулах юм тийм энэ йогурт байна, тарт байна, пи байна, хоол байна. Юу нэг сүү оруулах юм хэрэгтэй шүү. Зүг зүг. Зүг зүг. Балаа юм чин дандаа гинт ингэ явж байгаа. Би ингээл ерөөсөө амар халтлаганд өртөгөөс эмхтэй болох юм бол одоо ингээл хүмүүс төсөөлж ялт эмхтэй болох юм бол ингээл одоо манайхаа яг нэг ийм юу мэм гаргаад өччих шиг ингээл Эдлэн хуйгаа гэж бодгооч. Тэгээ саатанд явж байсан юм байна. Хатчихсан юм шиг л ярьдээ. Инх хамгийн хааны нэг зург нэг өгч нэг юм дээдсэн шүү дээ. Шаазан энэ тэндээ энэ гэдэг толгоноо тэ хүүхдүүдтэй. Голд нь ялт энд нь ингээд хуйгаа мөхө бүүнж мөч гэдэг. Тэгээд манайхаа энэ Монсын Цэник та бүхэнд өвлийн үйлрэл ингээд ерч хүчээр дутхгүй дээрэс нь ингээд би юу бай гэж байгаа бол энэ мансын цэнгийг ууж эндээс цэнгээ олж авч аваа гэж хэлмээр юм. Ер нь өөр энэ амьдралаас авах цэнгээ ер нь юунаас авч ийн? Гэр бүл шүү дээ. Гэр бүл тийм. Гэр бүлд ингээд орж ирэл сүхэр зунаал ядраал орж ирж байгаа бүр ингээд. За энэ хариултыг бол хэн болгоно л яг нэг үгээр л хариулах бах тий. Үсэг гэр бүл. Чи ер нь яа тэгэхээр би нөө ээжигээ алдсан. Тийм болохоор одоо юу гэдгийг хүүхдүүдтэй бас яг ээж шиг нэг ээж байхаг амар ирмэлцдэг. Одоо болсон гэх юм уу да миний одоо дотоод хүсэл нь шүү дээ. Тийм болохоор одоо юу гэдгийг хүүхдүүдэд хараад баярлна. Хүүхдүүд ч гэсэн намайг хараад баярладаг байх хэрэгтэй шүү дээ. Чи нөө бацдаг төлөө ээж ихнэрүү эсвэл Огүй штэ би бол яг ямар байна гэдэг байгаа гараад үүдэг хүн үдэхгүй бол тэгээд байж. Тэг хүн үдвэл яах вэ? Үдвэл хараа хэлсэн штэ. Бацаж ирэх үү? Муртайж магадгүй шүү гэдэг. Бацах уу? Энэ би нала. Огцом уурж муурсан. За арай хутхан ч юу юм бэ? Сэрэмэр бол байна гэж. Хутгаараа. Хутгаараа. Сэрэмэрснээс
манай өвөх аа. Манай дүү яг баригдахгүй зүгтэд беби баригдахгүй зүгтэж сэрээ оч шиг шидчихсэн. Өөд зүр энэ нэг дүг цоохоцчихсон. Бид нэр үнгээр яг гоё юм уу? Амьд үлдэхсэн л гэдэг үе дээрээс. Амьд үлдэхсэн юм уу? Дээр би тэр эжнэр гүпер мүпер хаанаас олдгоо гэсэн юм бэ? Чи чиг уусаа ингэ зардаг гэсэн чинь хүүхэд зодох гүпер гэдэг. Тэ? Гүпер чиг айгуу гэдэг ааш та бас. Чи бол гүпер дүүлчсэн үү? Гүпер дүүлчсэн. Манай хүүхэд амар ингэ доторлдог байсан шүү дүр ингэ. Яа. Ингэ л хүүхнээс цааш 9 ирүүний нэг шүү дээ. Наа чи 9 ирүүний шүү дээ. Одоо орчин үеийн 9 ирүүний. Амар ингэ доторлдог. Охин ихтэй хүүхд нь түр ялгаа байхгүй юм шиг байна тий. Нийгмийн тийм ер нь жоох нэг юм чанга юм. Дэглэмийн үе. Бүдгийн цэвжүүлэлтээр. Тий. Дэглэмийн үе юм чи. Тэгээ хуйгаг үеэс ихтэй зүгээр болсон. Тэгээ хуйгаа чи нэг доторлууч үсэг болохоор шат мангарахгүй. Манай дүүл аа нэг алай энийг зодох юм авидэр гээд манай дүү ингэ уцсаг авчиад гэсэн маа ээж гээд байждаг гэсэн. Тэгээ цагаан уцсаг чаард. Гөө мөнгө хараалгуул. Манайх чи яг нэг цагаан оронд исэн байхгүй. Тэгээд нөгөө одоо хүдээ чуугийн тэнд 40-р дэлгүүр гээд байдаг байсан шүү дээ. Одоо нурцсан л та байна. Бүүр тийшээгээ алхаж явж нөгөө талах малхаа авдаг. Тэл тэр үед ч амар хэцүү байсан шүү дээ. Хүдээ чухур үрж талхаа авдаг. Тийш. Хол юм уу? 40-р дэлгүүр тий. Цагаан оронгоос алхаал. Хөөрхөн зайтай. Оо тийм шүү. Хөөрхөн гэдэг чинь. Хөөрхөн цаашаа. Хөөрхөн цаашаа зэрэг. Тинчээс талх малхаа авдаг тийм. Одоо төвжилтөө үе такси авах юм бол цаг явна шүү. Тэр чинь хөөрхөн хөөрхөн охин талх авахгүй гарсан чинь хөөрхөн биш бол арихаар зав шүү тийм. Тэр чинь бүр нэг эргэж ирэхгүй зав шүү. Тийм. Ахад бүр ирэхгүй зав шүү. Замдаа юу ч тохиолдож магадгүй зав. Тийм шүү. Тэр үед чинь тэгэл арай хэм нэг үгүй юус. Бас юу хулгай ихтэй юм тийм. Хулгай ихтэй. Тэр нэг бол чулуун бол шидлээд л тэгэл бас. Имхтөө Хэмөө. Хэ? Чичигтэй. Би чи энэ надаа эрэгтэй хүүхдэл хоорондоо жолооч шидэдэг гэж ойлгов. Үгүй шүү дээ. Чи бас тэгээ зүрүүдэд тэгэнгүүт аваа шидэх үү? Үгүй шүү дээ. Тэгэл зүхтаа бол юм шүү дээ. Тэг доторлох гэсэн. Чичээр мичээлээ тараал бас амар хэцүү шүү дээ. Тийм үү? Илүү арих гэж тийм. Би чи охтуудыг тийм зоглон айгу баг утсан болов гэж боддөг шүү дээ. Тэгсэн чинь харьгас нэг юм байж тийм. Нэг юм хэрэг гэсэн. Саний тэр доторлог гэсэн шүү дээ. Тэр үсээ бол цаамаа тийм. Тийм шүү дээ. Яг энэ доторлох моторлохыг тийм сурчдсан болоо тий. Тийм. Би амар их доторлуулд төлөөсөн. Тийг нэг хүний дэнийг нэг зөөлхөн арьс хамгийн өвддөг яг ингээд бис ингээд хөлтэй зулгаж байгаа хөөх тий. Тийм. Тэр нөгөө нэг түрүүний аав ээж нэг гэр бүл цэник гэдэг юм ясан дээрээс маань баажач юм бол бас миний найз болоо тэр тал дээр би үнэлдэг бусд нь л хог авах юм байхгүй. А мундаг аа нөхөр сан хүүхдүүдийн сайн аа байхгүй. Би бүр сөөж хоож маш хэцүү. Энэ бүр өнөөдөр чинь яа өөрөө бас мундаг гэж ихэр чинь хоёр чинь нөгөө ал нийт юм нийлээдэг хүмүүс чинь ингэж нэг гэр бүлээ хайрлана гэдэг чинь бусдад үлгэр жишээ үлгэр дүүрэл болж байгаа юм илрэл ахгүй. Хоёрыг харж одоо ингэ дуугач чинь сонсдог хүмүүс одоо чинь миний би Kobe Bryant-ийн fan. Kobe гэр бүлдээ яаж ханддаггүй би яг тэгж ханддах юмсэн л гэж хичээдэг ахгүй. Тэгэхээр хоёрыг бас үлгэрл дүүрэл авдаг хүмүүс энэ манай урлагийнхныг юу авдаг хүмүүс гэр бүлдээ яаж хандж байгаа нь хамгийн чухал байдгийг гэж би хувьда боддیں۔ Тэм учраас би баажигийн тэр нөгөө сайн аав чанарын ил гарах гэдэг манай хүн болохоор тэрийгэ дарах гэдэг байхгүй. Тэрийг одоо ямар зорилгоор дарах гэдэг юм би бол мэдэхгүй байна. За тойлохгүй. Аюугүй махчихсан сүүл дүн зүгээр алаа ичсэн шүү дээ. Өнөөдөр юусе би сөөж байгаа юм. Тий. Чи өнөөдөр тоглолтод байсан. Би тэр нэг тоглолт болохгүй бас жоохон. Тэр тэр нэг хойгоо ботоод угаас очиндоо нэг уугаад араас ч явлаа. Тий. За за. Тэр ганц юм гоё хойгоо. Бас нэг олон тарж байгаа. 1000 гаруй хүн ирнэ. Бити салаач гаргаа. За өөрө урилгыг хүлээж хүрлцээсэнд баярлалаа гэдэг нь манай Everyday International-ийн бүтээгдэхүүнийхээ дэжсэн нөгөө сүүжийнхээ дэжсэн ингээд чихэр жимстэй хойлоод гарын бэлэг бэлдсэн байна аа. Цаг цаваа гаргаж ирсэн баярлалаа. Тэгээ нэлх бийтэй хүн ингээд ирээд нэг Батшигийн 45 минут хүлээгээд араас нь 2 цагийн ярилцаа сунгад амар биш. Дандаа суур болох юм. Дандаа суур болох юм. Би тэргээр. За энэ нөгөө тэгээ нөгөө их хүн гэдэг бол нөгөө одоо яг нэг үйд чинь нөгөө айгүй нөгөө татлаа айгүй чухал. Өвдөж болохгүй, хүүхдээ өвдөж болохгүй тий. Тэгэхээр хүнчлэртээ одоо манай монсын одоо яг бүтээгдэх юм супер цэник. Тэгээд энэ цэник энэ одоо яг яг ирүүл мөрөнд хажиж шээ тавиад байхгүй байж болох юм. Их хүндэгтэй шүү. Манай их хүндэгтэй. Манай ингээд үзүүлчихээ бусаар авчтээ. Ээ их хүнийг юу яаж. Энэ болохоор нөгөө түрүүн жимсний энэ тэр урд байгаа ундааны пука. Энэ бол яг жимсэн доторч байна. Том томд ч таалагдан багд ч таална. За бүр нэлхэн чарай юм бэ тий. Нэл хараа болоогүй. Нэл хараа зүгээр яваа шүү. Ха. Дотроо бабл. Тэ бабл. Бабл биш ээ. Бабл биш шүү нөгөө. Нөгөө жимснүүд нь ихгүй. Тэ жимснүүдтэй байхгүй. За энэ арай хүнд юм би нэг доош тавьчих тий. Тий. Энэ шиг бичих. Билэг. За тэгээд нөгөө хаста. Йой.
сүү оруулагч. Манай юу бирогийн сүү оруулагч. Юу бирогийн сүү оруулагч бүтээтгэв юм. Юу бирогийн. Тэгээ энэ бол оста жинк сүү оруулна. Оройд байгаа сайхан нөхртөө гоё сайхан кино үзэн гэ тээ. Хүүхдээ онцоочоч кино кино үзэн гэж кино гэртээ одоо тээ. Одоо гэрт кино чадвар ирсэн шүү дээ гоё дөхтэй тээ. Хүмүүс удаж тэгээд хүүхдээ яаж их та сайхан онцоочаал тийм ээ. Сайхан сүү оруулаад өгч чадсаа сайхан шүү дээ. Тийм. Тэгэхээр Бажаялт энэ заа ийш шүү. Бажаялт энэ удаагийн дугаар хотын төвд байрлах Соём Таурын 12 давхар байрлах Сай. Ресторанаас хүрлээ. Тэгээд эдний энэ дээрээд эдний энэ Украин өвчүүний энэ салаадыг заавал авч идэх гэж танаар зөвлөмөр байна. Энэ төрний хэлсэн чинь нөө их хүн чинь тэгээд нөгөө бас хүүхдээ гарна хоолоо ийн тэгэл зөндөө ажиллах ойлгүй. Тэгээд энэ нөгөө төрний нэмний хэлсэн нөгөө гоё идэх хэрэгтэй. Анхан бүгдээ дээж шүү. Бүгд мантууд ч бүгдээ дотор байгаа шүү. Ер нь манайх юм бүтээл айгүй хийгээд хэрэглээд сурцсан юм билэ. Одоо ер нь монголчууд ч юм аюугаа хийдэг болчихсон шүү дээ. Тэгээд би мэдээж яг нөгөө бас хүүхдүүд тэр орой очоод тэр үлдэхэд очоод тэгээ. Энэ нөгөө суу оруулах чай дээр. За Улаанбаатар хотын хамгийн амттай таарт. За. Тэр энэ таартыг угаасаа бас. Тэг би ч угаасаа хуурай гэдэг нь амар дуртар шүү. Тийм. Маасанд бас дуртай. Тийм. Найс. Өстой гоё. Тийм. Тэгээд өөрөө урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд эрүүл ихийг хүсэе. Нэгдүгээрт ээж охин юм шүү дээ. Хоёрдугаар цаашдынх нь уран бүтээл өндөр амжилт үзээ. Тэгээд нөгөө олон жил хүүхэд хүүхэд байхаас эхлээд дуусан гэдэг чинь чиг насан туршдаа дуулаад байж байвал гоё шүү дээ. Тийм ээ. Урилгын өнгөд чинь үргэлжлэл дэлгэцээр гараа явж идэг. Тийм хүмүүс байдаг аахгүй. Тэгээ зарим нэг нь бол тэгээ цаашаа өнкрөөд өгсөн ч яах вэ тэгээ. Наад бол миний тоглолт байх гэсэн. А тоглолтод нэрх найзынхаа тоглолтод амжилт төсөө. Зөвнөгийн тоглолт үргэлж гоё болдог дөө. За баярлаа. Гоё амтлаг шүү. Юу бэлдсэн байж байгаа за юм. Хойд одоо эхэлчихээ. Урал бэлдсэн байж байгаа. За 25 жилийн төсөө төрөө тий. Угаасаа. За амжилт амжилт. Бо таав шүү. Том ажил шүү. Том ажил тий. Пи вэ саваа. Суур. Тэгэхээр энэ удаагийн дугаарт дуучин үүр цайх, үүр цайх тий. Үүр цайх. Үүр цайх орлоо. Үүрэл гэдэг л тий. Энэ үүрэл гэдэг л тий. Ер нь бол stage name, stage name би яг энийг яалтмалт хэлж байгаа юм хүмүүс тий. Манайх нэг бас сэтгүүлч таны жинк нэр юм бэ гэдэг. Аюух асуудаг хөх. Тэгэхээр үгүй бааж гарна уу чарахгүй. Бид нар ингэх ёстой юм уу гэдэг тийм шүү. Тэгэхээр stage name уу stage name л байж тий. Хүн Яг тийм тэр нөгөө нэг телевизийн нөгөө нэг энэ соёл байгаад байгаа. Тэр нь орчин үеийн соёлтойгоо жоохон зөрчилдөж байгаа. Наа чи Монгол соёл ихгүй. Өгөөгө. Аа зөө хазар. Америк сэтгүүлч викенд та чи кинэрээ өгчхөө бид нар нэж мичиг их викенд дэр л тавьж штэ. Стейж нэм чи стейж нэмэл явдаг юм шиг. Тийм тийм. Монгол энийг жоохон өөрчлөх ёстой бид нар одоо айл гэдэг. Дэлхийн формат руу орох ёстой л гэж хэлж байгаа. Энийг зөв үний хэлсэн зөв гоё авчих мэдөө. Дүүл юм болцоо. Гэтэ бол ингэ ямар мар гэдэг чи. За. Би нөгөө танаа сэтгүүлчд хэлж байгаа шүү энэ бол. Аа, стейж нэм бол насан туршдаа стейж нэмрээ. Аа, зэрэгдлийн юм шүү дээ. Сэтгүүлчд мэтгүүлч сургаал хайлтаа аваад байна. Баяртай. Би ихтэй бол би бол ихтэй нэгэн сайхан одоо нөгөө мэдкото юу мэдгэн нэгэн дундуур байсан дөө. LMNOP гэдэг тэр үеийн зэрэгдлийн юмтай ингээд тийш аягүй гой гаргаж ирсэн гэдэг. LMNOP. AB гэж явж байгаа байхгүй. Наа ч юм уу насных шүү. За тэгэл баж ялтай хамт байгаа манайхан тэгээд битүүгээ угасаад ингээд мэдээчээ битүүгээ угасаа. Мазраад сурцсан хоёр тэгээд. Миний хэлсэн өнөөдөр хэлсэн бүгд үнэн шүү. Яг би хэлдэг юм энэ. Би сэтгүүлч би баримттай ярьдаг. Би бол санаанаасаа зохиодго. Наа ч юм бол хамт байсан юм шиг дээ санаа. Ялтай одоо ер нь чамтай би өнөөдөр хамт үзэгчтэй баярлалаа. Дараагийн дугаараар ирэх үзлээ баяртай. Баяртай. Алан чамаа.